Тийм Самир цагаан өөрөө минь манай хоёр зочин маань очсон учраас яриагаа цагтаа эхлэе гэж бодож байна. За тэгээд юм ч бас хүмүүс орж иртэл би очих мэдээлэл өгч бай. За Lempress-ийн хувьд бол Lempress Talk гэж бид нэр Clubhouse байхад л яриа хийж эхэлж байсан. За тухайн үед бол нэлээ хөнгөн зах зээлийн талаар цуврал 10 яриа хийжсэн. Тэгээд энэ жилээс бид нэр Twitter Spaces гэдэг энэ орон зайг ашиглаад бас Twitter хэрэглэгч нарт зориулж гэх юм уу одоо шууд юм яриа хийдэг болоод байгаа. За тэгээ өмнө нь бол бид нэр Монгол банкны төлөөлөлтөд мөнгөний бодлогын шийдвэрийн талаар, статистикийн хорооны даргатай, инфляцийн талаар, хөгжлийн банкны гүйцэтгэх захиралтай, хөгжлийн банкны иргэн тойрны асуудлаар гэх мэтлэн яриа бас хийсэн. Төмөх яриануд маань манай YouTube сувагт хадгалагдаад орсон байгаа. За бас энэ Twitter дээр энэ яриануд бас хадгалаад үлдсэн. Тэгэхээр хүмүүс бас дараа нь сонсдог. А дээрээс нь манайх Lempress дээр бас энэ яриануудаа буулгаад оруулцдаг бичгээр бас тэндээс хүмүүс уншдаг. Сүүлийн яринаас эхлээд бид нэр өөртөө Inside Mongolia гэдэг тэрийн англи хэл дээр гаргадаг newsletter-тэй бид нар бас англи хэл дээр нь ярианыхаа зарим чухал хэсгүүдийг буулгаж оруулдаг. Болсон буюу одоо бас гадны хөнгө олгогч нар, гадны уншигч нарт зориулж бас гардаг болсон байгаа. За тэгээд аль болох зах зээл ялангуяа макро орчинд болж байгаа зүйлсийн талаар Twitter Space-аар ярихыг бид нэр зорддог байгаа. За товчхон Lempress талаар ярихад бас битггүй хүмүүс байвал, за Lempress бол financial media буюу яг зөвхөн санхүүгийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл байгаа. Тэгэхээр санхүүгийн зах зээл гэдэг нь өөрөө эдийн засаг, улс төр, бизнес гэдэг бүгд орчиж байгаа юм л да. Тэгээд бидний хувьд бол манай өдөр тутмын өглөө 7 цаг яадаг Lempress email тохимол маань бол 30 мянгаар уншигчтай байгаа. Тэгэхээр бас мөн бид нар подкаст хийдэг, YouTube дээр видео контент хийдэг, сошиал хайгууд маань бүх платформ дээр байгаа. Ах юм утдгүй болол дагаарай. Хамгийн гол нь манай email өглөө бол уншдаг болчлаа. Ерөн зах зээл талбартай мэдээлэл өглөөтэй маш товчхон байдлаар ойлгомжтой байдлаар авчих боломжтой байгаа. За тэгээд яриагаа эхлэе. Сонсож байгаа хүмүүсээ бидний яриа бол нэг цаг орчим үйлчлэх болов уу хамгалж байна. За тэгээд тэрний дараа бол яг энэ сонсож байгаа хүмүүсээс нээлттэйгээр асуулт болон саналуудыг авах боломжтой шүү. Тэгэхээр та манай зочдоос болон ер нь энэ төсөвтэй холбоотой хэлэх зүйл байвал яриа дуусын дараа нээлттэй шүү гэж. За тэгээд өнөөдрийн бид нэр төсөв 2023 гэдэг хэлцүүлэх бол ялцгүй цаг үеийн асуудал талбагтулан буюу одоо Монгол улс нэгдлийн засгийн газар ирэх төсвийн төслөө танилцуулаад батлахаар эхэлж байна. Тэгээ үүнтэй холбоотойгоор 2-7 хоногийн өмнө, 3-7 хоногийн өмнө манай хүн намын зүгээс дээр өөрсдийн дүнэлт зөвлөмжийг гаргасан байсан. За 10 сарын 3-нд гарч ирсэн байна. Монголын эдийн засгийн клуб болон хүн намын дэвтэрх бодлого судалгааны хүрээлэнгээс 2023 төсвийн төсөл шинжилгээ хийж дүнэлт гаргасан гэдэг. Тэгээд нэр тэ энэ дээр бид нэр санал тавиад яриа хийе, төсвийн талаар юу ярилцъя. Тэгээд мөн хүн намын хийсэн дүн шинжилгээндээ юу ямар шинжилгээ хийж, ямар дүнэлт гаргаад байгаа вэ? Ямар асуудал байна, болж байгаа юм байна, болохгүй байгаа юм юу вэ гэдэгтээ ярилцъя гэж урилга явуулаад тэгээд бидний урилгыг хүлээж аваад алцхоор болсон. Хүн намын дараа хэсэг болон гүшүүнд орж ханд болон хүн намын үдирдэг зөвлөн гүшүүдийн засгч өнгө соёл нарт нам шиг баярлаа гэж хэлэх гээ. Орой минь. Орой минь түргэв. За тэгэхээр өнөөдрийн яриаг бол би яг хуу ерөөд нь 3 хэсэгт хувааж хараад байгаа. 3 хэсэг гэдэг нь эхлээд зөв төсвийн орлого зарлах талаас нь эхлээд төсвийн зарлага буюу хэдийн хэмжээний төсөв зарах гэж байгаа. Ер нь төсвийн зарлага яаж бүтдэг, энэ дээр ямар асуудал байна. Нөгөө талаас за зүлийн зарлага яаж одоо ямар орлогоороо бисээр хангах гэдэг юм те. Тэгэхээр яаж орлого бүрдүүлэх юм, энэ дээр ямар асуудал байна гэдэг хоёр дахь үзэг. Гурав дахь нь болохоор за энэ төсвийн орлого зарлагаас холбоолаад одоо алдагдал. Тэгээ ер нь төсвийн бодлого, сангийн бодлого одоо манай улс төрийн бодлого ер нь ийм нөхцөл байдал 2023 онд ямар ах хэвээр ер нь
одоо хүн амын хувьд ямар бодлого эмтэлтэн гэдэг талаас асуул яриад гурван үндсэн хэсэгтэй байна. Одоо хамгийн ихний асуулт болгох зүгээр ерөнхийдөө жоон танин мэдэх хүн талаас гэх юм уу? Асууж байгаа мэслэхэд энэ төсөв батлах процессын талаар нэг дотор жоохон тавчхан тайлбарлаад өгвөл их зүгээр юм болов уу гэж бодлоо л доо. Манай ер нь энэ төсөв ер нь ямар процессор явж яаж батлагддсан юм болоо? Аль яамн хэдийг зарцуулах эсвэл аль амьт нь илүү хуваарлах ч гэдэг юм уу те? А энэ ер нь процесс ер нь яаж өгдөг юм болоо? Ялангуяа дорч хүн гэж өмнө бас сангийн яам бас ажиллаж байсан. Тэ тэгэхээр энэ дээр та тавчхан хүмүүст ойлголт өгвөл. За тэг. За юуны өмнө энэ төсөв хэлцэж байгаа үед бас төсөв юм чухал юм аа. Тэгээд энэ дээрээ бас бүгдээрээ нэг цай ойлголттой байх нь зүйтэй юм аа гэж. Энэ одоо хилцүүлгийг хийж байгаа зохион байгуулж байгаа Lemon Press-ийнхаа залуучуудад бас талархлаа илэрхийлье. За тэгээд ер нь бол сайхны хүртэл төсөв чинь хүмүүс ойшоодөгчгүй, сонирхдөгчгүй, өөрсдийнх нь мөнгө нь юу зарцуулах гээд байна вэ гэдэг тал дээр ер нь их оролцоо хангалтгүй байлаа шүү дээ. Тэгээд яг бодит байгаа тэр нөгөө болж утгагүй байгаа төслүүдийг нь цуглуулад энгийн байдлаар ингээд нийтэд сошиал дээр ингэж гаргаж тавиад ер нь сүүлийн 2 жилийн хугацаанд бол нэлээ идэвхтэй болж байгаа нэг сайн зүйл. За тэгэхээр энэ дээр их идэвхтэй байгаар гэж хүсэж байгаа. За тэгэхээр маш товчхон хэлээд төсөвийн процесс чинь бол үндсэндээ манай төсвийн жил чинь 1 жил байдаг. А тухайн жилийн 1 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл бол байдаг. За зарим улсын төсөв болж байгаа өөр өөр байдаг шүү. Тухайлбал одоо Японых гэхэд 3 сарын 1-ээс дараа хүний 3 сарын 1 хүртэл ч байдаг юм уу? Өөртөө онцлогоос хамаарат байдаг. Нэг. За манай хувьд бол процесс яаж явдаг вэ гэхэлээр үндсэндээ бол төсөв батлагаас өмнө нэг төсвийн хүрээ гэдэг ямыг баталдаг. За тэрийг бол нэг 3 жил нэг иймэрхүү орчинд бид нар төсөөлж байна. Орлогоо нэг ийм байх юм байна. Задлагаа нэг ийм байх юм байна гэт. Тэрийг болохоор нэг 5 сард үндсэндээ бол баталчтэй. За тэгээд тэндээс эхлээд тэр хүрээндээ багтаагаад эх жилийн төсвийн процесс эхэлдэг. Процесс яаж явдаг вэ гэхлээр үндсэндээ бол салбарын яамдуудаас санал авдаг. Хоёрдугаарт орон нутгаас бас саналын авдаг. Орлогынх нь тооцоолыг нь авдаг. Зарлагынх нь бас одоо хүсэлтүүд гэх юм уу та. Юу хийх гэж байна? Ямар шаардлага байна гэдгийг цуглуулж авдаг. За энэ процесс бол үндсэндээ 8 сар хүртэл бол үргэлжилнэ. За тэгээ 8 сараас сангийн яам бол энэ бүх хүсэлтүүдийг аваад нэгтгэхэд за тэгээд нэгтгэх процесс бол үндсэндээ тэгэл 9 сарын дунд хүртэл явна. 8 сарын дундаас 9 сарын дунд хүртэл. За тэгээд 9 сарын 1 15-20 хавцаа засгийн газарт орч танилцуулдаг. Тэгээд болж байгаа гэвэл цаашаага бэлтгэдэг нь болохгүй байх гэвэл буцаагдчих дахиад засгийн газрынхаа төвшөнд, яамдуудынхаа төвшөнд, орон нутгийн төвшөнд бол нөгөө нэгдсэн нэг төсөвтэй болох гэж хайрцаглах гэж ярьдэг юм да. За энэ төсвийн хайцгаа гэдэг хөөхгүй. За тэгээ энийг эхний дараа засгийн газар үзээд за болж байна гэсэн тохиолдолд цаашаа нэг аудитын байгууллагад дүгнэлт гаргахаар хөтлөв. Тэр нэг 7 хоног байдаг санаж байна. За ингээд 10 сарын 1 гэхэд үндсэндээ улсын хурлын намрын чуулган нээлттэй хийдэг. Тэгээ нээлттэй хийхдээ одоо хамтдаад эх оныхоо төсвийг засгийн газар өргөн барьдаг. За ингээд өргөн барьснаас хойш үндсэндээ 4 удаагийн хилцүүлэг хийнэ. За 4 удаагийн хилцүүлэг хийсний дараа буюу одоо 10 сарын 1-ээс 11 сарын 15-ны хооронд нэг сар хагасын хугацаанд бол хилцүүлэг хийнэ. Улсын хурал дээр бол хилцүүлэг хийнэ. Ажлын хэсгээ гаргана, иргэдтэйгээ бас хилцүүлэг хийнэ. Өнгөрсөн 7 хоног бас нэг ордонд нь хилцүүлэг хийсэн баг тийм ээ. За тэгэхээр судлаачдын дунд иргэдийн дунд хилцүүлэг хийгээд за тэгээд хоёр дахь хилцүүлэг дээр бол төсвөө үндсэндээ бол нэг засгийн газар оруулж ирсэн төсөв дээр улсын хурал өөрсдөө байр суурийг илэрхийлээд за тэгээд гурав дүгт хилцүүлэг бол үндсэндээ тохирсон хилцүүлгээ бацаад алга тавчаа тавьчихдээ дөө. За тэгэхээр ингээд 11 сарын 15-нд төсөв хилцэгдээд энэ чинь улсын төсөв шүү дээ.
парламентаар бол батлагдана. За тэгээд дэмжигчин бол ерхийлэгч түүнд нь хориг тавихгүй, дэмжихгүй бол хориг тавина. За тэгсний дараа батлагдсны дараа орон нутгууд одоо нийслэл иргэдийн уралч гэдэг нь аймгийн иргэдийн уралдууд тэр батлагдсан төсвийнхаа хүрээнд өөрсдийнхөө орлого зарлага бас батлаад хилцээд явдаг. За ерөнхийдөө маш энгийнээр хэлэх юм бол ийм процесс байна. Өөрөөр хэлэх юм бол бүхэн хагас жил үргэлжлэнэ шүү дээ. За, ойлголоо. За, тэгэхээр үндсэн асуудал руу орё гэж бодож байна. Тэгэхээр 2023 оны төсөвт болвол ах түүхэндээ анхудад 20 их найдад авсан төсвийн зарлагыг хэлцүүлээд байгаа. Энэ 20.5 их найд байна лээ. Тэгэхээр энэ бол одоо 5 жилийн өмнөх төсвөлөө харьцуулахад 2 гаруй дахин өссөн. 5 жил өмнө 9 их найд лөө. Тэгэхээр одоо Монгол улсын төсөв ингээ 5 жилийн дотор 2 нугарсан. Угарах гэж байна. Тэгэхээр энэ дээр эхлэний асуулт бол эхлээд яг хуу та бүхэн санах зүйл нь жийс тий. Урдаад одоо ер нь юунд одоо хамгийн ихээр зараад яагаад 20.5 их найд болохоор олчихоо гэж тий. Одоогийн төсөл тусгаснаар энэ дээр хамгийн их хувийг эзэж байгаа ер нь төсвийн 20.5 одоо 100% гэж үзвэл ямар салбарт юунд энэ их мөнгө одоо зарцуулагдахаар байна вэ? Гэтэр мөнгө соёл тэнсэгч харилц юм уу? За тэгэхээр яг өөрөө хэллээ. Ер нь бол химэлтийн төсвийн химэлтийн үйл гэж гарсан тэрнийхээ үрээнд ажиллана гэж одоо засгийн газар зарлж байгаа боловч өссөн дүнтэй орж ирсэн гэдэг. Одоо дотоодын орлого талдаа болохоор дөнгөж одоо дотоодын нэмтдэг түүний 35 гаруй хувьтай, а зарлага талдаа болохоор бараг л 37-38% эзэлж байгаа дотоодын нэмтдэг түүний. Тэгэхээр энэ ерөөсөө бидний дүнэлтээр бол түр данхаар бүтцээ хадгалсан, хувийн секторын орон зайгаа хязгаарласан юм бодлого үргэлжлэх гээд байна гэж ийм шүмжэлтэй хандж байгаа. Сонсогдож байна үү те? Болж. Тэгээд 2022 онтой харьцуулахад бол нийт тэнцвэржүүлсэн орлогын хэмжээ бол 2022 онд 15.5 их найд төгрөг байсан бол одоогийн орж ирж байгаа төсвийн төслөөр 18.9 их найд төгрөг буюу бараг 19 их найд олжоод байгаа. Тэгээд тэнцвэржүүлсэн зарлага болохоор хуучин 22 оны байдлаар бол бараг 18 их найд төгрөг байсан, 17.9 их найд төгрөг. Одоо орж ирж байгаа эх оны төслөөр бол 20.147 их найд төгрөг болчоод байгаа. 20 бараг 48 те. За тэгэхээр энэ зөрүү нь болохоор өнгөрсөн онд бол 2.4 их найд төгрөг бараг нийт одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% тэнцэжсэн бол энэ оны эх оны төсвийн төсөлт бол төсвийн тэнцэржүүлсэн алдагдал тэнцэл хасахтай буюу 1.55 их найд төгрөг болж дотоодын нийт бүтээгдэхүүний 2.8% тэнцвэж байгаа даа. Тэгэхээр ер нь бол эн чин дандаа тоон өгөгдөл тэгээ нарийн ухаад үзэх юм бол тооцоолол хэр одоо бодит бөгөөд үнэн зөв байгаатай холбоотой шүү дээ. Тэгэхээр энэ одоо жишээлбэл 2.8% чинь одоо магадгүй бодит байдал дээр гүйцэтгэлээрээ өндөрч гарах боломжтой. Яагад гэвэл бид нар өөрсдөө бүгд мэдж байгаа маш олон эрсдлүүд энэ түүний дотор одоо хоёр хөрш орны асуудлууд геополитиктэй холбоотой. Тэгээ энэ одоо дэлхийн эдийн засаг даяараа ер нь ингээд буур хогц өсөлт бол саарх ийм нөхцөлд бол 5%-тэй өснө гэж харж байгаа байдал бодит утгаар ямар байх нь вэ гэд олон асуудал орлого талдаа бай дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт талдаа байгаа. Нөгөө талдаа энэ орлогын хэмжээ ч гэсэн яг бодит байдал дээр тооцоолсноор орж ирч чадах уу гэдэг бас асуудал байгаа. Энэ бид орлогын талаар дараа нь зарлага талдаа болохоор эхлээд нөгөө зарлага талаас нь та тэгэхээр одоо урсгал болон бусад гэд хамгийн гол хувийг эзэлдэг зарлага шүү дээ. Одоо энэ эх оны төсөлд бол 60% эзэлж байгаа. Урсгал зарлах хэр бидний мэдж байгаа тэтгэр, тэтгэмж, цалин одоо нөгөө офисын зардлууд, халаалт, дулаан, цахилгаан, гих мэт зардлууд тэр бол 2022 оны байдлаар 12 арны одоо баг 2 их найд байсан бол хэвээр орж ирж байгаа эх оны төсвийн төлөөр. Хамгийн гол бидний бас шүүмжилж харддаг нэг одоо зардлын ангилал бол хүүхдийн мөнгө байгаа нөх халамжийн
дотроо яригддаг бидний асуудал. Өнгөрсөн жил бол энэ дүн 146 их найт төрөв байсан бол одоо ирэх оны төсвийн төсөлд 139 их найт төрөв болж ирж байгаа. Яагаад жоохон бууж байгаа вэ гэхээр бидний ярьж байгаа нөгөө 100% биш 91% олохоор болж байгаа шүү дээ. Орлого өндөртэй амжилттай. Тэ. Энийг бол манайх шүүмжилж байгаа дараа нь дэлгэрэнгүй ярих бах. Дайшгүй нэмэгт урсгал зардал гээд 157 58 их найт төрөв зооцсон байгаа нэмэгдээд энэ нь бол өнгөрсөн жилийн 0 гэж үзэхэд нэмэгдсэн зардал. Энэ дотроо бидний ярьж байгаа нөгөө орон нутагт төрийн албан агчдыг одоо татахын тулд ч гэдэг юм уу те. Цалингийн өсөлтийг одоо тухайн төсвийн ерөнхийлөн захирагчин шийдэж болно. 80% цалин өсгөж болно гэсэн ийм эрх мэдэл өгж байгаа. Үүнтэй холбоотой зарлууд багтж байна. За бас нэг хөрөнгийн зардал бол маш одоо том дүн байдаг. Одоо зарлах талдаа найдлан энэ жил бол 404 бараг 1.3 их найт төр байсан бол ирэх онд 535 их найт болж орж ирж байгаа. Бид нар нэг их найт төгрөгийг хэмжиж байгаа гэж хэлж байгаа боловч одоо шинэ хөрөнгө оруулалт байхгүй гэж хэлж байгаа боловч одоо жишээлбэл хөшигтийн үндийн дагуул хотыг үргэлжлүүлэхэд 68.5 одоо тэрбум төгрөгч гэдэг юм уу? Иймэрхүү дүнгууд бол байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл шинэ зардал нийтийн төгжрэл төвлөрлийг сааруулахад зоодгүй байсан мөнгө 3 бараг одоо 400-аад 340-д тэрбум төгрөг орж ирж байгаа гэд ингээ орон нутгийн зардал бол жишээлбэл яг баг нэрэг буусан ба 942 тэрбум төгрөг гээд. За энэ доктор бидний шүүмжилж хэлж байгаа хит хитэн дүнгууд байгаа юм. Одоо жишээлбэл нийгмийн халамжийн одоо Таны жоон дурдсан тасалтаад байна шүү. тэр юу вэ гэхээр ирэх 3 жилийн хугацаанд төсөв ямар шуухан одоо байдалтай төсөөлөгдөхийн гэдэг ерөнхий тооцоог урьдчилаа гаргадаг төсвийн өрөөний мэдээлэл гэж хэлдэг. Тэгээ тэр одоо араман дотор ерөнхийдөө бас байх ёстой, жаажих ёстой шүү дээ. Гэтэл одоо 5 сард төсвийн өрөөний мэдээлэлд нийгмийн халамжийн хэмжээг 604 тэрбум гэж тооцож исэн мөртлөө сая төсвийн төслөөр бол 2 их найт төгрөг болгоод 3.3 дахин нэмэгдүүлээд ороод ирсэн байхгүй юу? Тэр энэ дотор чинь нөгөө хүүхдийн мөнгө, нөгөө бусад одоо тэтгэмжийн бодлогууд ороод ирж байгаа. Энэ тал дээр бол шүүмжлэлтэй хандгаад илүү хэмнэж болох байсан төсөл гэж харж байгаа. Мөн одоо нийгмийн даатгалын сан гэж байна. Энэ бид нар бас популист шинжтэй одоо улс төрийн шинжтэй тэгээ 23 онч яг улсын хурлын сонгуулийн өмнөх жил тэр бас ийм амлалтын шинжтэй үр ашиггүй ийм зарлаг өсгсөн юмнууд гарч ирж гэнэ гэж хүмүүстэй хандж байгааг нэг нь одоо нийгмийн даатгалын сан байхгүй юу? Олон жил тэтгэврийн шинтгэл хийя. Одоо яг энэ суур одоо даатгалын хэмжээг бууруулад илүү хувийн одоо хадгаламжийн шинжтэй ийм шатлалт, холимог ийм тогтолцоог оруулж ирэх гэж байгаа боловч энийг хийхгүй аа. Тэр ч одоо жишээлбэл яг орлого талдаа нийгмийн даатгалын сан 319 их найд мөртлөө зарцуулах нь 375 их найд болоод зөрүү одоо их их хувь 545 тэрбум төгрөгийг төсөөс гаргаж байгаа байхгүй юу? Дараагийн бас нүрэг орлого байхгүй Таны гэдэг нь жоохон таталтаад байна шүү. Өө тийм үү. За одоо. Одоо гайгүй байна. За хэдийгээр шинэ нөгөө хөрөнгө оруулалт байхгүй гэд байгаа мөртлөө одоо 2010 оноос хойш үргэлжилж байгаа хуучин эхэлсэн дуусаагүй барилгуудыг үргэлжлүүлж санхүүжүүлнэ. Тэгэхээр тэрэн дотор яг уг нь бол эренбэлсэн нөгөө шалгуур үзүүлэлт болох 16 хүчин зүйллээр эренбэлсэн гэж байгаа боловч шүүмжлэлтэй хандах барилгууд байна. Дотор нь дахиад соёлын төв, бас шаарлалгүй авто замууд, засаг даргын тамгын газрын офис гэх мэт зүйлс байгаа учраас энэ дээр бид нар шүүмжлэлтэй хандж байгаа. Тэгээ нийт одоо дүнгийн 10-аас 18 онд эхэлсэн төслүүд нь 8.4% эзэлж байна энэ дотор. За тэгээ энэ гэхдээ маш маргаантай саяхан энэ ордонд төсвийн хилцүүлэг болоод орон нутгаас бас барилгын компанийн хүмүүс төлөөлөл оролцож ийлээ. Одоо жишээлбэл нэг жишээ ярихад нэг аймагт одоо 19 онд эхэлсэн тухайн үед ардсан нам засаг ирдсэн гэж байгаа. Тэр үед эхэлсэн сургуулийн барилга одоогийн байдлаар 70% гүйцэтгэлтэй. Тэгээд дараа жилийн төсөв нь тусгагдаагүй маш одоо бараг л одоо 5.1% тусгагдсан гэж байна. Тэнгүүдээ дахиад
яг тийм чинээний хэмжээний тийм capacity-тэй чадамжтай сургуулийн тендер зарлсан байна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр аль засаг одоо эрхийг эрх мэдэлд хүрсэн байна. Тэрнээс хамаарад ийм төсвийн үр өгөөжгүй байдлын бодит жишээ энэ байна. Хажууд нь яг тэр сургууль баригдаад 70 үеиг үзэлтэй хахад тэрийг зөв тооцоолтой дуусхийг хичээхийн оронд шин тендер зарлана гэж юу гэсэн үг вэ те? Тэгэхээр энэ төсвийн тухай хуулиараа тэзүүн батлагдсан хөрөнгө оруулалтыг хийх ёстой байдаг байхгүй юу? Тэзүүн. Тэгэхэд тийм энэ нөгөө нэг хуулиараа олгогдсон, хуулиараа одоо заагаад өгсөн нарийн ийм заалтуудаа, зарчмуудаа баримтлахгүй болохоор бодит байдал дээр төсвийг үр өгөөжгүй зарцуулах ийм кейсүүд одоо цөөнгүү гараад байгаа. Жишээлбэл одоо энэ засгийн газар ч өөрсдөө хүлээн зөвшөөрч одоо шүүмжилж байгаа юм нь юу вэ гэхээр төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг 12 удаа өөрчилсэн. Энэ зарлага бид нар ярьж байгаа тохиолдолд энэ төсвийн тогтвортой байдлын хууль Ямар хугацаанд 12 удаа өөрчилсөн бэ? 12 удаа анх 2010 онд баталсан гол зорилго нь юу вэ гэхээр төсвийн дүрмүүд оруулаад өчтдөг байхгүй юу? Юу гэсэн үг вэ гэхээр байгалийн баялаг ихтэй ихэнх улсууд одоо муу засаглаасаа болоод орж ирж байгаа төсвөөс одоо байгалийн баялагаас уул уурхай салбараас орж ирж байгаа мөнгөө оновчгүй зардаг, авилгал хээл хавуу алддаг гэд маш олон асуудлууд байдаг учраас олон улсад тогтсон жишг нь юу вэ гэхээр энэ төсвийн дүрмүүдийг гаргаж өгдөг. Тэр нь тэгээ янз бүрийн хуулиндаа орж бол Монголын хувьд бол төсвийн тогтвортой байдлын хууль гэж гаргаад дөрвөн гол дүрмийг оруулад өгсөн. Одоо жишээлбэл зарлагыг хязгааргүй нэмэгдүүлэхгүй тулд өмнөх одоо жилийн тодорхой үеэс хэтрэхгүй байна ч гэдэг юм уу нэг дүрмэн огцон өсөхгүй те зарлагын хувь хэмжээ. Эсвэл одоо дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулсан төсвийн алдагдал нь анх батлахад бол 2% хэтрэхгүй байх байсан. Дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээтэй харьцуулсан засгийн газрын өөр анх батлагдахад 55 билүү 60% сэтрэхгүй байх байсан гэ ийм дүрмүүд байсан чинь бодит байдал дээр энэ дүрмүүдээ тухайн хуулийн заалтуудыг биелүүлж чадахгүй болохоро хуулиа өөрчилсөн байхгүй юу? Бодит байдал дээр тэр дүрмийг одоо хэрэгжүүлэхийн төлөө явахын оронд тэр энэ алдаа чи 12 удаа гарсан гэсэн үг. За яг зарим тохиолдолд эдийн засгийн хямралч гэдэг юм уу одоо ковидын үеч гэдэг юм уу бас бодож олно гэхэд ер нь бол Монгол улсын төсөв дандаа сахилга батгүй одоо тоотлон нийт их 80 төгрөгийн алдагдалтай маш удаан явцсан. Тийм учраас одоо энэ холбогдох байгууллагууд нь засгийн газрын байгууллагууд нь ч өөрсдөө хилж юм вэ гэхээр Монгол улс төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал болон урсгал одоо зардлын алдагдал гэсэн юм хосолмол алдагдалтай болсон ийм хүндрэлтэй үйдэ ирцэн төсвийн сахилга батгүй байдал нь олон жил удаа дараа үргэлжлээ. Сүүлийн 12 жилийн харахад 10 жилд нь ийм хосолмол алдагдалтай ирсэн нь бол бид нар өөрсдөө төсөвдөр маш их бодол зүг биш буруу бодлоготой явж ирсний одоо үнэхэрийн одоо гай буруу өнөөдөр ингэж хүндрэлт авчирж байна гэдгийг хэлж байгаа байхгүй юу? Тийм учраас төсвийн реформ хийгээд тэгээ нэг их 80 төгрөгийн хэмнэлтэй гэсэн мөртлөө төсөө ийм их өндрөөр тэлээд ороод ирсэнд одоо алдаа дутагдал байна. Энэ дээр дахиж сайн ажиллах хэрэгтэй гэж хэлж байгаа. Ерөнхийдөө товчхон хэдийн юмнуудыг л дурдж ажилла. Ер нь төсөв гэдэг бол маш олон англилттай, олон одоо тоотой юм болохоор яаруу ингээл танилцуулаад таарах юм. Одоогор ингээд дуусах уу? Үргэлжлүүлээ ярих уу? За тэгээ Айд өлөө хөвсүүлээд илүү дэлгэрэнгүй. Нэмэт нэг маш энгийн байдлаар хэлчихв. За. За, тэгэхээр нэг асуулт нь хаанаа болохгүй байналаа л гээд байгаа шүү дээ. Тэгээ манай соёлоо бол нэлээд дэлгэрэнгүй ярьчих шиг боллоо. Тэгэхээр маш нэг энгийнээр хүмүүст хэлэхэд асуудал байгаа даамаа. Асуудал нь зарлага тавлал нь 20 их 80 гэдэг бол сүүлийн 5 жил биш шүү. Сүүлийн 4 жилийн хугацаанд манай 2 дахин их өссөн. Дэлхий дээр юм ус байхгүй. Байхгүй шүү. Хоёрдогт тем төсвөрөө дамжуулж нэг эдийн засагт оролцоо гэдэг хэмжээс гардаг. Манайх ч одоо нийт эдийн засга 40% төсөв болчиход байгаа байхгүй. Олон улсад бол энэ 20% байх. За энийг хэлч. За тэгээд төсвийн зардал чинь нэг урсгал зардал, хөрөнгийн зардал гэж байдаг. Урсгал зардал нь бол эх жилийн хувьд бол 20 их 80-д 15 их 80-д нь урсгал зардал. Маш энгийнээр. 5 нь бол хөрөнгийн зардал. 15 их 80-д урсгал зардлын 2 төр дутмын нэг нь халамж ахгүй. Халамж юм шиг.
Өөрөөр хэлэх юм бол манайх зүгээр л халамжилдаг юм төсөн баггүй. А тэгээ хөрөнгийн зардал гэдэг нь бол нөгөө хөгжлийг санхүүжүүлдэг. Одоо ингээд гэр бүлээр өрхөөр бодох юм бол одоо за ахаа одоо ингээд ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийгээд тэдий хийчээ. За өнөөдрийнхөө талхмаас л тэ идэж уух юм тэдий хийчээ гэдэг нэг айл өрхөөр бол нэг тэгж төсөөлдөг шүү дээ. А манайх бол юу вэ гэд тэгэхээр нийт одоо мөнгөнийхөө буюу 20-ийнхөө 15-ийн найтыг нь бол зүгээр л идэж уучдаг гэсэн хэрэг. Идэж уучдаг. А тэгээд 5 нь болохоор хөгжлийн төсөлд хөрөнгө оруулалт байна уу гэдэг тэгэхээр тэр нь бас биш ээ. Тэр нь бараг 80% нь зүгээр шавар зурчдаг. Өөрөөр хэлэх юм бол газар дор, бүтээн байгуулалт, дэд үцийн төсөл, хөгжлийг санхүүжүүлдэг төмөр замын төсөл, цахилгаан станцын төсөл биш. Эсрэгээрээ гоё харагддаг газар дээр ганц хатган цемент зурчдаг. Тэгээ нэг талаар нэг 330 сумаар цемент зурчдаг байхгүй. Тэрээ тэрэнд дуусч өгдөггүй. Тэгээ ингээд үзэхлээр төсвийн үр ашиг талаас бол Монгол Африк орнуудын хойно байдаг. Одоо 200 сумын сүүлээс 10 10 дотор л явж байгаа шүү дээ. Бодит байдлаар. Ийм дампуу байхгүй. Тэгээ энэ дампуу байдлын 30 жил үргэлжилсэн. Жил ирэх тусам төсөв нь ингээд тилээд яваад байдаг, өсөөд яваад байдаг. А тийм энэ өөрөө ингээд маш олон шалтгаантай юм аа. За нэг трийгээ дараа задлаа дээрээ маш энгийнээр хэлэхэд бол болохгүй байгаа зүйл нь шүү гэж. За. За энэ дээр таны ярьсан дээр та бүхний бас төсөөлж байгаа нэг зүйл болвол одоо жишээ нь хүүхдийн мөнгө бол хөрөнгө оруулалт биш халамжаа гэж та хэлж ирсэн. Тэгээд энэ дээр бас сайхан олон улсын хөлөдийн сангийн төлөөлөгч нар ирээд бас Монгол улсад хэд хэдэн зөвлөмжилчээ явж байсан. Тэн дээр хэлж ирсэн нэг зүйл нь хүүхдийн мөнгөийг шаталтай болгох, за татварыг ч гэсэн шаталтай болгох. Буюу ер нь бол цаашлаад нөгөө усаас гаргаж байгаа татвар татаас болон халамжийг илүү үн тийм оновчтой хүрэх тал дээр ажиллах хэрэгтэй байна. Ингэж ажиллаж одоо хэвсэлж бэжэж нөгөө төсвөө арай танах боломж гарна гэж ярьжсэн. Тэгээд энэ талаар бас ер нь дэлхийд даяарч олоос тарахаар төсвийн бодлогыг бас сангийн бодлогыг бас тэр тал руу шилжүүлэх хэрэгтэй гэж байна л да. Тэгэхээр Монголд одоо Монголд хэлийг нь бол маш муу хэрэгтэй юм шиг санагддаг. Ямар нэгэн одоо халамж ч юм уу, ямар нэгэн нийгмийн татаа саламжийн юу бол шууд ингээд нийлэн хүтэн ингээд таарчдаг. Жишээ нь отол одоо бид нэр цахилгааны мөнгөийг тэглэхэд бол ингээд бүгднгийн л тэглсэн. Тэнд бол бас тодорхой хэмжээнд ямар нэгэн цензуур ч юм уу, ямар нэгэн хязгаарлалт квот тогтоогоод ингээд бас арай ил үр ашигтай ажиллах боломжтой байсан юм шиг санагддаг л да. Тэгэхээр энэ дээр та бүхний байр суурь гэх юм уу, санал ер нь яах ёстой байна дээр та бүхний байр суурь юу вэ? За, би нэг ганц хоёр поинт хэлчихээ. Тэгээ манай соёлоо нэмэхэр бол юм нэж. За, нэгдүгээр тоол энэ хүүхдийн мөнгө гэдэг бол халамжийн нэг хэлбэр баггүй. А тэгээд анх бол энэ чинь нөгөө сангийн амд ажиллаж байсан үеийн хувьд бас түүхийн хэлэхгүй бол хүмүүс чам гуйлаад бүр сүултээ бүр ингээд хөрөнгө оруулалт баялагын төш хуваарлт болоод гуйлаад байна л та. Энэ манай 2003 онд хийгдсэн юм аа. Тэгээ яасан бэ гэхэлээр та нар санаж байгаа бол 2000-аас 2004 оны засгийн газрын үед бас эдийн засаг маш хэцүү байсан байхгүй. Бид нар чинь хямрчих гээд валютын сангийн хөтөлбөр аваад донороодаас мөнгө гуугаад ингээд явж исэн үе юм аа. Тэгээ тэр үед бас нэг нийгмийн асуудал үүссэн. Хүүхдүүд сургуультай явах болцсон байхгүй. Хөдөө орон нутагт ялангуяа хоёрдогт вакцинт амрагдахгүй байсан. Тэгээд үндсэндээ энэ бол нэг ирээдүйдээ буруу. Тэгэд тэр агуулгаараа вакцинда хамрагдсан замун ингээд сургалт бүрэн хамрагдаж байгаа хүүхдүүдэд хүүхдийн мөнгө өгнө гэд 30,000 төгрөгөөр эхэлчихсэн байхгүй. Энийгээ нөхцөл халамж гэж хийжсэн. А тэгээд энэ бол зөвхөн хөшүүрэг байсан анхнаасаа. Тэг халамжийн бодлого бас байсан.
Тэгээд цаашаа явах гэдэг нөгөө Монголчин сонгууль болохоор сайхан амлалт, хоёр талаас амлалт. Тэгэл 5000 олгоод 10000 олгоод сонгууль болгоны өмнө амлалт болж явсаар хагаад. Тэгэл нэг амлалтын л нэг юм оо гайг бид төр өнөөдөр үүрээд байгаа нь энэ баггүй. Энэ чинь зөвхөн хүүхдээ мөнгө жишээ авч байгаа болохоос шээш бүх халамжууд адилхан шүү. Оо ямар л хүмүүсийн самлыг аманы тэр хүмүүстэй таалагдахын тулд энэ хоёр нам чинь хоёулаа ээлжлээл хамлал байсан шүү дээ. Хоётны мөнгө, тэрний мөнгө, ээжийн мөнгө, жимсэн эхийн мөнгө гэдэг. За, ингээд явж явж байгаа сүултээ юу болсон бэ гэдгийгсэн чи энэ бол ерөөсөө ингээд үр хөвгтөө өсгөх Монголын хүн амыг тэлэх бодлого юм аа болоод уянгалаа явцдаг аа. Гэхдээ тоог нь үзэхлээр хүүхдээ мөнгнөөс болоод хүн ам өссөн юм байдгүй. Зөвхөн бүртгэлээрээ л өссөн. Энэ бол ингээд статистик нь байдаг. Хоёрдогт хүн амын өсгөнө гэдэг чинь юм нийтээр нь автгаруулдаг бол биш. Олон хүүхдэд гаргаж байгаа бол тэрэнтэн зориулж илүү мөнгө өгдөг. Энэ бол нөгөө хүн амыг дэмжих бодлого байдаг. Манайх бол тэр бол биш. Дараа нөгөө баялагын хувирт гээд яагаад иймэр орцсон бэ гэсэн нодон бахат манай эрхөөж байгаа намынхан чинь нөгөө хүүхдээ мөнгө тавих их үүсэргүй болчиход анхуутаага нөгөө ирээдүйн үх сан гэд ирээдүйн нөгөө хуримтлал руугаа гарч өрсөн баг. Гар дүүрэх өнцгөө их сайхан олсон. Дээр нь бол хүүхдүүдтэй зориулаад ковид үед энэ мөнгийг нь өгч гээ. Ирээдүйн үх сан гэдэг бол ирээдүйн хүүхдээ мөнгө юм аа гэсэн юм аа. Тэгээ эсэргүүцээ дийлээгүй л дээ их хурал дээр. Наа чинь шал өөр утгатай юм аа. Өнөөдөр амьдарч байгаа хүмүүс өнөөдөр бүх баялаг эдэд тусчих юм бол ирээдүйн хүмүүс яах вэ лээ. Энэ бол үе хоорондын хуваарлт болохоос биш. Өнөөдөр авч идэж уудаг юм бол биш юм аа гэд. Тэгсэн чинь нөгөө нэг ирээдүйн үх сан чинь уул уурхаан орлогоос орлогон төвлөрдөг. Тэгээд хүмүүсийн ойлголт нь болохоор энэ бол баялагын хуваарлт юм. Баялагын хуваарлт бол жигд байх ёстой. Баян хүүхэд байна уу, ядуу айлын хүүхэд байна уу, үл хамааран бүгд нь өгөхтэй бүр үнцэн үлээ асуудал руу аваад ирдэг. За, одоо ингээд асуудал нь юу вэ гэхээр энэ эдийн засгийн асуудал, эдийн засгийн нэр томьёогоор эдийн засгийн хүндлийн бүх бичиг баримтн дээр олон улсад төвтл халамж гэж явдаг. Манайх хөрөнгө оруулалт, хүүхдээ өсөх бодлого модлого гэдэг ингээд нэг улс төрчдөн шоудаж явсаар байгаа. Ингээд одоо улс төрийн асуудал болгоцсон байхгүй. За, бодит байдлаар бол энэ биш юм аа. Энэ халамж юм. А тэгээ цаашаа бол энийг орлого багатай хэсэг рүүгээ илүү нөгөө таргетед буюу зорилттой бүлэг рүүгээ л оруулах нь зүйтэй гэдэг энэ зөвлөмжийг бол олон улсын санхүүгийн байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллага, дэлхийн банк, валютын сан бүгд өгдөг. Энийгээ хийдэггүй л багхгүй. А тэгээ энийгээ хийхгүй бол энэ халамжс нь ингээд дийлхэ бол одоо бүгдээрээ харж байгаа ч энэ халамжаа дийлхэ болоод хөрөнгө оруулалт тавихгүй байсан ч гэлээ гэсэн бид нар төссөн ингээд дийлхэ болчихлоо шүү дээ. За, энэ агуулгаараа бол өнөөдөр Монгол улсын засгийн газар халамжаа сүлэмрлүү гэдэг мөртлөө үйлдэл дээрээ бодиттой үйлдэл үзүүлж чадахгүй байна. Энэ хурлын гишүүдэн дундаа хоёр хуваагдчихад байна. Манай нам бол зүүнний нам. Тийм болохоор бид нар энэ халамжаа өгөх ёстой гэсэн нэг хэсэг байна. Хүүхдийн мөнгө өгөх ёстой. А тэгэхээр нэг алгаа ташуулдаг бахан юм уст төрчд байна. Нөгөө талд манай бас сөрөг хүчээр арсан намынхаа чи хүүхдийн мөнгө хамгаалдаг. Энэ бол одоо бас хөрөнгө оруулалт юм а гэсэн байдлаар бас ингээд ирэг дээр алт ташуулаад байдаг. Гэхдээ тэгээд цаашаага энэ ус маань нийтлээ давхурах юм уу? Халамж ингэж явсаар байгаа дийлэхгүй шүү дээ. Яагаад гэвэл энэ мөнгө чи хаанаас гарч ирэх гэвэл энэ хүүхдийн мөнгө ч гэдэг нь халамжийн мөнгө ч юм бол уул уурхаан байлгын мөнгө биш байхгүй. Их уусан татвар төлөгчтэй мөнгө. Та бидний мөнгө байхгүй. Та бидний мөнгийг өөрсдөө сонгохдгийн тулд, өөртөө санал авахын тулд энийг өгнөө гэж халамжилдаг. А тэгээ зүрүүг нь их хэмжээний одоо зардал гаргаад ирэхлээр цааталт нь орлого нь хязгаартай шүү дээ. А тэгээ алдагдал нь болохоор үр болчихдог. А тэгээ үрийг чинь юугаар санхүүжүүлэх вэ? Гаднаас зээл авдаг. Тэгээ одоо манай энэ төсвийн хамгийн дампуу байдал нь юу байна гэхээр ингэж их халамжилдаг, ийм их үр ашиггүй зартлаа төлүүлчдэг. Орлогоо болохоор нөгөө өндөр төлөвлөлөд одоо зар одоо алдагдлаа баг харуулдаг ч гэсэн бодит байдал дээр орлого нь гүйцэтгэл дээр өрдөггүй байхгүй. Өөрөөр хэлэх юм бол төсвийн алдагдал маш их өндөр батлагддаг, үр дүнд нь төсвийн үр өсчдөг.
Тэгэхээр энгийнээр хэлэх юм бол бид нар энэ хүүхдийн мөнгөгчдөр за бүх зардлуудаа тэр үндсэндээ бол татвар төлөгчдийн мөнгө нэмэх нь гадны зээлэр өндөр үнэтэй зээлэр санхүүжүүлдэг ийм л ядуурхан улс байхгүй. Ийм болохоор энийгээ нэг бол зогсоох хэрэгтэй. Өвгөө цаашаа ингэ явах юм бол өртөө тэгээд халамжийн төсөвтэй, халамжийн эдэнсагтай төр гэдэг нэг одоо ажил олгогчтой төр гэдэг ганц санхүүжүүлэгчтэй нэг юм хойд солонгосын араас орох чагаа ус олцох гэдэг юм. Ердөө л юм. За би нэмээд хэлсэн. За. За. Ер нь манай гишүүний хэлснээр ийм асуудлууд байна. Тэгээд ерөнхий суурь ойлголт бол биш. Одоо 100% бол өгч болохгүй гэдгээ мэдээд 91% болгож бууруулсан байна. А манай намын зүгээс өгж байгаа зөвлөгөө, эдийн засгийн клуб болон одоо манай think tank-ийн зүгээс өгж байгаа зөвлөгөө 91% биш, ядаж 75-аас 80% бууруулах боломж байна гэж хэлж байгаа. 75-аас 80% нь өгч болно. Үлдсэн одоо 20-25% нь ахгүй байх ийм боломж байна. А энэ бол мэдээж тооцоол дээр үндэслэж байгаа штэ. Ер нь бол үндэсний статистикийн хорооноос гарч байгаа энэ статистик тоон дотор юу байхгүй нь вэ гэхээр үрхийн орлого галга интервалаараа. Тэгэхээр 2020 оны зүгээр байдлаар эхний улирлаар харахаар 1.6 сая төгрөгөөс дээш одоо орлоготой өрхүүдийн хувь нь 35%-аас дээш хувьтай байгаа ахгүй тухайн үеийнхээр. Тэгэхээр энэ яг энэ хэмжээнд нь тулахгүйгээр ерөнхийдөө дунджаас дээш орлоготой гэж тооцохоор боломж байна гэж харж байгаа. Нөгөө талдаа хоёр дахь баримт юу гэхээр ийм зүйл байна. Хүүхдийн мөнгө аваад та хүүхдийн мөнгө хэрхэн зарцуулдаг вэ гэсэн одоо судалгааны хариултанд 30% нь шууд хадгалдаг гэж хэлсэн байхгүй юу? Тэгэхээр одоо саяны дорч хонд гишүүний хэлсэнчлэн үнхэрийн халамжийн шинжтэй юм бол өөрөөр хэлэх юм бол хүүхдүүдийнхаа наад захын хүнс тэжээлийг өгч чаддаг байх, суур одоо үйлчлэгээнүүдийг авч чаддаг байх, ийм төвшөнд нь эмзэг маш одоо орлого багатай айлуудаа дэмжих ёстой гэж энэ хөтөлбөрийг гаргаж ирсэн бол тэр зорилготой хүрхгүй байх гэж үзэж байгаа. Энэ хоёр баталгаа тоогоор. За, гуравдугаарт нь бас юу хийж болох вэ гэхээр одоо жишээлбэл боловсруулах үйлдвэр барьлаа гэхэд дунджаар тооцоол 1.5 их 80 төгрөг байгаа хэвгүй юу? Гэтэл бид нар сүүлийн 3 жил одоо ирэх жилийг оруулаад тооцох юм бол 4.5 их 80 төгрөгийг хүүхдийн мөнгө зарцуулах гэж байна. Хэрвээ бид нар энийг оновчтой яг одоо хүрэх ёстой зорилттой бүлгийнхаа айлуудад өгөөд хүүхдүүддээ өгөөд үлсний зөв өгөөчтэй харин ч илүү үйлдвэрийн аж үйлдвэрээ дэмжиж явъя. Ажлын байр бий болгоё гэвэл хүүхдийн тоогоор сарын 100 мянгад хүрэх авснаас илүү тэр айлуудад илүү тогтвортой орлогыг бий болох, илүү тогтвортой амжиргааг нь дэмжих юм бодлого болох байхгүй. Тэгэхээр тийм учраас бид нар энийг популист амлалт, популист бодлого, сүулдэ энийгэ байгалийн баялагын хуваарлал, хөрөнгө оруулалт гэж бас ингэж манипуляц хийж тайлбарлаж байна гэж үзэж байгаа. Ийм олон шалтгаанууд байгаа. Тэгээд үнэхээр юм бас дэмжлэг болый гэж үнхээрийн чин хүслийн тим юм бол одоо тэр суур одоо тай одоо асуудалд ороод байгаа тэр хамгийн эмзэг нин одоо орлого багатай тэр өрхүүд чинь 9 бараг 10 хүрэхгүй байна гэж штэ. Тэр айлуудда 100 мянга 120 мянга төгрөг өгч болно. Дараагийн одоо төвшний 20% айлда 100 мянга өгдөг ч юм уу. Тэрний дараагийнх дээр 80 одоо 1000 1120 мянга 100 мянга 80 мянга гээд ингээд ангилж өгч болохоор гарахгүй зорилттой бүлэгтэй чиглүүлээд. Яагаад тэгэхээр бид нар нөгөө талдаа аваад үсэх юм бол нэг одоо карманаасаа 100 мянган төгрөг аваад байгаа юм шиг мөртлөө энэ инфляцийн түвшин чинь бараг 14, за хамгийн сүүлийнхаар 14.4-ээс арай буугаад нэг 13.6% болсон гэж байгаа инфляц. Энэ ханшийн алдагдал. Энэ болгоноо ингээд тооцоод үсэх юм бол нөгөө айлууд чинь өмнө нь авдаг байсан зүйлээ тэр хэмжээнд нь авч чадахгүй шүү дээ. Одоо мөнгө мөнгө биш болж ийн гэж одоо энгийн үгээр ярьдаг. Тэгэхээр илүү үнэхээр дэмжих гээд байгаа юм бол өсгөх ёстой харин 100 мянга тэр 9% да 10% да. Тэгэхээр яг бодлого хаан зангидаг жинэ гол одоо байна. Зорилго нь юу вэ гэдгийг харахгүй бол бид нар нэг ийм хий одоо хөөсрүүлсэн нийтэд нь халамжилсан яг ингээд туслах дэмжих ёстой айлда дэмжлэг биш болоод дэмжих хэрэггүй айлда хоёрын хооронд өгөөд байгаа юм шиг тийм сэтгэл төрүүлээд нөгөө хүмүүс чинь шүмжилж байгаа шүү дээ. Хэрэггүй бид нар авахгүй. Харин ч илүү
боловсрол, эрүүл мэндэд зарцуулаа, илүү одоо дэд бүтцийг сайжруулах зорилт, бизнесийн орчныг дэмж гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэдсэн яг том бодлогоо хармаар байна. Зүгээр өнгөнд хууртаж болохгүй, pop амлалтанд хууртаж болохгүй. Ялангуяа сонгуулийн өмнөх жил pop юмнууд явдаг шүү л гэдгийг одоо сануулж хэлээд байна. Тэгэхээр нөө нийгэмд ингээд мөнгө өгчээсэн мөнгө хөө болхно гэл ингээд сенсацлал, дуулаа шуугаан, тарайл. Юусэн ингээд манай Монголын нийгэмд нэг том асуудал байна. Юмны гол руу, гүн рүү орохгүй, яагаад байхгүй мөнгийг тараана гэдэг аа. 2. одоо 100.6 их 80 төгрөгөнд байхгүй, дахиад үрийг өрөөр дарын төлөх өрнүүд байна. Нэмээ дахиад өртөө болох юм байна. Өрөндөө дахиад маш их одоо хүү төлөх юм байна. Гэтэл дахиад мөнгө тараах гадаг юм байна. Энэ болгоноо ингээд уйлдуулж том зургаар бүгдийн нэг зэрэг харахгүй л зөвхөн мөнгө тараачихсан болилоо энэ төр яриад байл. Монгол өөдлөхгүй нэ л гэдгийг хэлмээр байгаа. За. За, энэ мэдээж маш олон асуудал байна. Одоо төсвийн зарлах талаас. За, тэгэхээр мэдээж энэ зарлагыг нөхөхийн тулд хангахын тулд орлого болох хэрэгтэй. Энэ дээр бас манай 240 мянгасны бас дөрөв нэлен ярьлаа. Тэгэхээр шууд хариулга авахад эх онд бол төсвийн орлого 12 сарын 6 эхнээд байна гэж маш өндөр тавьсан. Тэгээд энэ орлого одоо эдийн засаг маань өөрөө бол сүүлийн хэдэн жил бол өртөө өссөнгүй шүү дээ. Эдийн засаг нь өсөхгүй байхад төсвийн орлогосөд байдаг гэдэг ч одоо нэлээд сонирхолтой үйл явдал болж байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр энэ төсөв дээр та бүгд төсвийн орлого дээр та бүгдийн байр суурь юу байгаа вэ? Энэ дээр төсвийн орлого дээр ялангуяа төсвийн төсөөллүүд байдаг тийм. Одоо валютын ханш, экспортын хэмжээ, төгөөдийн үн. За, энэ төсөөллүүд ер нь хэр бодтой юм бэ? Яг төсөөллүүдийг ямар яаж төвсөн байна, хэр бодтой вэ? Энд дээр за, шивэ их үгүй ярих. За, чи би нэг товчхон юу хэлж та бодит байдлыг нь тэгээд солио нэмэл нэмчихсэн үсттэй. За, ер нь бол тийм шүү. Манай орлогын төсөөлөл чинь яаж автдаг вэ гэхэлээ. Төсвийн зарлагаас амарч хийгддээ шүү. Өөрөөр хэлэх юм бол ямар хэмжээний зарлага байна, тэрийг нөгөө төсвийн доктортой байдлын үзүүлэлтүүд гэж яддаг байхгүй. Төрөний 5 үзүүл. Тэрэндээ ингээ уучаад, тэрэндээ тааруулаад одоо шулуухан хэлэхэд алдагдал дотоодын үнэтэй 5% доош байна гэдэг юм бол зарлагаа эхлээд тавилаа. Дараа нь орлогоо 5% дээрээ бариулцдаг л аахгүй. Одоо нэг өгүүл ярь. Хуучин бас ангийн хамт тэгжэл явдаг байсан. Одоо ч гэсэн тэгжэл явдаг. Тэгэхээр нөгөө төсвийн орлогын үзүүлэлтүүд чинь бодиттой биш төлөвлөгдөд байдг нь бол юм. Төсвийн орлогын бодиттой биш байдлын нэг жишээ нь ихэд тохиолдол. Манай одоо хамгийн их орлого олдог чинь нүүрс шүүд. Хуучин зис байсан одоо нүүрс. Тэгээ сүүлийн 2 жил чингээл одоо 36 сая тонныг экспортлол гэсэн. Одоо хэрвээ даа нэр анзаарвал би чуулган дээр наачсан худлаа хин харьцуулах үлээх юм бэ. Та нар ингэж орлогоо хий хөөсрүүлээд тэгээд төсвийн үзүүлэлтүүдэд хөвлөнд нийцүүлж явах болоо гэд. Тэгэх хэрэг жаа мэрэгчлийн яриа болохоор хүмүүс бас ордоггүй юм аа. Зөвхөн ийм байдлаар нөгөө чуулган дээр ярьдаг. Одоо сангийн сайд дээр нь би барыг хар толгоороо хариуцнаа л гэжсэн юм шүү дээ. Өмнөгч гисэн дээр. Тэгээд бодит байдал дээр бол тийм биш. Бодит байдал дээр тохиолбол бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Одоо 36 сая тонн жисээ нүүрсээ гаргаж чадсан уу? Чадав шүү дээ. Эргчл дахиад 36 сая гээл тавьчихсан. Тэр бодиттой бол бодиттой бол биш. А хоёрдугаарт бол энэ манай одоо нийт орлогын дийлэнх хэсэг нь өртөө бол урхаан 5 бүтээгдэхүүн л ах шүү дээ. Тэгээд 5 бүтээгдэхүүний дэлхийд дээрх үн унаад байгаа. Бүгдээрээ бол анзаарч байгаа байх. Эргчл бүр унана. Яагаад гэвэл дэлхийн эдийн засгийн өсөлт гэдэг юм чинь бол 2023 онд түүхэндээ байгаагүй хамгийн доод үедээр очно. 2000 он гарснаас хойш ийм хямрал бол ийм хүнд байдал бол үүсэвгүй гэдэг сая олон улсын валютын сан дэлхийн банкны жилийн уулзалтаар бол төсөөллүүдтэй бол тохироод бүгдийг буулгачлаа шүү дээ. Дэлхийн эдийн засаг тохиолбол 3.45% өснө гэжсэн бол 2.7 болгочлоо. За, тэгээд том эдийн засгууд бүгдээрээ доош унах нь
Америк эдийн засаг гэхэд тэлний ковр орж ирчээ. Хятадын эдийн засаг 6 7 хүчсэн бол 5 өглөө орж ирчээ. Ийм том өөрчлөлтүүд чи юу бий болох вэ гэдэг тэгэхээр гадаад зах зээл дээр их одоо жисийн юм уу, төмрийн юм уу, нүүрсний эрэлтийг унагчиж байгаа. Яагаад гэвэл тэгэхээр эдийн засаг өсөхгүй байгаа тохиолдолд хэн машин авах вэ? Хэн өшөө олон байшин барих билээ? Тийм ээ. Одоо дайман болж штэ. Тэгэхээр хамгийн том Америкийн зах зээл, за Европын зах зээл үндсэндээ бол ингээд хаалтах тий зөвсөн байдалд оронгуут экспорт хийдэг хятадын зах зээл чинь бол экспорт нь багасч үр дүнд нь манай нүүрсийг авах цэсийг өндөр үнээр авах тий төмрийн өдрийг авах ч гэдэг юм уу ийм нөхцөл үүсгэ болчихчих. Тэгэхээр ингээд үн унчих гэсэн үг. Тэгэхээр үн унчихлаар чи яах вэ гэх тэгэхээр манай экспорт чинь одоо нэгдүгээр үнтэй гарахгүй нэ. Хоёрдугаарт бол тоон хэмжээгээр бас буурах нэ. За тэгээд 3 дугаар гэхэд энэ ковидын нөхцөл байдал чинь бас тодорхойгоо нөхцөл байдал хэвээрээ байна. Ганц худалдаа авах чинь хятадчууд өөр худалдаа авах чинь байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм эрсдэл чинь дахиад үргэлжлэж байгаа тохиолдолд 36 саяыг гаргаж чадах уу? За нүүрсээ бас гаргаж, цэсээ гаргаж чадах уу гэд. Ингээ асуудлууд бол бодиттой юм аа. Тийм болохоор энэ орлогын төсөөлөл бол өндөр юм шүү. За энгийнээр бол юм. Харин би бас дөрөв хэллээ. Ер нь бол төлөвлөлт гэдэг чинь бол орлогоос эхэж төлөвлөх хэрэгтэй. За би тэг бодтоогоор ийм орлогыг олж чадах юм байна. Ийм орлого авсан тохиолдолд эндээ тааруулаад ийм зарлал санхүүжилт гаргах юм байна. А тэг юуныг нь бид төр одоо тухайл бол гадны зээлээр энийг нь санхүүжүүлнэ, энийг нь өөртөө санхүүжүүлнэ. Үгүй бол бид төр ашигтай төлөвлөе ч гэдэг юм уу. Төлөвлөлт бол ингэж хийгддэг. А манайх бол дараалал нь бол эсэргээр одоо зарлаг талаас хийгддэг. Яагаад вэ гэвэл зарлагын асуурийг хүсэлтүүд ирчдэг байхгүй юу? Түрүү яамдуудаас тэгээд одоо орон нутгаас тэгээд гişүүд чинь бол тойргуудаа сайхан хүсэлэн шүү дээ. Ингээд ирэхлээр яахчих байхгүй. Төсөөллүүд бол худлаа байдаг. А тэгээд ийм төсөөллүүд чинь худлаа төсөөллүүд чинь одоо цаашаага макро төлөвлөлтүүд хийх бизнесийн байгууллагууд бизнесээ төлөвлөд явах боломжгүй болгочтой байхгүй юу? Жишээ нь хайшаа хэд байх, инфляц хэд байх, ямар хэмжээнд би доллараар хадгалах, ямар хэмжээнд би гаднаас доллар оруулж ирэх, ямар хэмжээнд би хөрөнгө оруулалт хийх юм, тийм ээ. Энэ төсөөлөлд чинь тодорхой биш байдал үүсгэжлэр чинь гадны хөрөнгө оруулалт чинь байхгүй бол чинь дотоодын хөрөнгө оруулалт чинь тодорхойгүй байдал үүсгэжтэй. Төвгөр их хортой юм аа. Энийг л бид нар одоо зогсоохгүй бол бидний энэ орлогын энэ хөөсөрсөн төсөөлөл 30 жил явж байгаа шүү гэж. Аа. Тийә. За санахтэр мөс хэлэх юм байна уу юмч. За манай гişүү хэлж ийн яг одоо бодит тоон дээр яг батлагдчихж байгаа зүйлийн зүгээр товчхон хэлэхэд ер нь бол ягаад өөдрөг эрэг төсөөлөд төсвөл төсвийн орлого хийдэг вэ гэхээр гол үндсэл нь зарлагаа дагдаг гэд яг хэллээ. Тийм байдал бол бодит байдал дээр удаа дараалж байгаа. Тэгээ олон жил төсвийн тодтгол хийхгүй явъя гэсэн боловч зарим жилүүдэд одоо 2-3 удаа хийж байгаач бид нар мэдж байгаа. За энэ оны гол шүүмжлэлтэй хэсгийн саяны хэлсэнчлэн одоо өнгөрсөн 22 оны батлагдсан дүнгээс 25.2 хувиар төсвийн орлого татварын орлогыг нэмэгдүүлж орж ирж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл 17.8 төгрөг. Тэгэхээр эн чинь маш их дүн. Энэ 25.2% өсөлт яг байж чадах уу гэдэг чинь маш том асуудал буюу энцэг байдлыг одоо илэрхийлж байгаа. Одоо жишээлбэл нөөт дотроо хамгийн их хувийг эзэлж байгаа 26.5%, 4.5 их 80 төгрөг. За тэгээ цаашлаад 21% нь болохоор нийгмийн даатгалын шимтгэл түрүүн биелсэн 3.7 их 80 төгрөг. 20.6% нь орлогын албан дотрын орлого. За энэ дотор сая гişүүний хэлсэн нөгөө уул уурхайн орлого ч орж ирэх юм уу? Нөгөө зис нүүрс алтны гол одоо орлого ба штэ. Тэгэхээр нэг талдаа яг тэр одоо таамаглаж байгаа хэмжээгээрээ те 2019 оныхаа хэмжээгээр одоо экспортлогийг зорж байгаа нүүрсийг 34.6 тонн ч гэдэг юм уу? Ингээд энэ бүхэн чинь биелэл олж чадах уу? Нөгөө талдаа нөгөө тооцсон үн нь яг бодит байж чадах уу? Одоо хамгийн сүүлд батлагдсанаар хүмүүсээс бичиж байгаа 8386-аар тооцсон тэр одоо зэсийн чинь үн
одоо буучаад байна. 7600 зүйлөө орчлоо гэж шүмжиж байгаа шүү дээ. Улам унжаага. Тэр энэ байдал чинь нөгөө төсвийн тооцоолсон дүнг оруулж ирч чадах уу гэдгийг л одоо шүүмжлэл хэлээд байгаа юм л да. Тэгэхээр энэ тооцоог бол нарийн хийхгүй л эн чинь өөрөө л яг төсвийн орлого шүү. Төсвийн орлогын 82%-ийг ерөнхийдөө 80-85%-ийг татвараар л бүрдүүлдэг Монгол улс. Маш олон жил татврынхаа одоо баа цорыг нэмэгдүүлээ, эдийн засгаа одоо солонгоруулъя буюу төрөлжүүлээ гэж ярьсан боловч энэ нь ерөөсөө ойлгохтой биелээ олоогүй бид нар бүгдээрээ мэдчихэе. За цаашлаад ярих юм бол нөгөө олон жил бас ярьсан нөгөө төрийн өмчт үйлдвэрийн газрууд үнэхэрийн олон жил алдагдалтай ажиллаж байгаа, үнэхэрийн сайн засаглалыг бий болгож чадахгүй байгаа. Тэгээ үр одоо зээлэнд баригдаж байгаа бол энийг хувьчлая гэж олон жил ярьсан. Хувийн секторт өгөө гэж ярьсан боловч ингээд билээ олохгүй. Одоо 6.4 их найт төргийн нийт өртөө ийм байнгын алдагдалтай төрийн өмчт үйлдвэрийн газрууд байгаа байхгүй юу? Эднэр дээр асуудлаас шийдэх шаардлагатай гэж харж байгаа. Үнэхээр бодит орлого оруулъя гэж байгаа бол одоо эднэрийн төсөвт оруулах ёстой хэмжээг нэмэгдүүлж хариуцлагатайгаар зааж өгч, үгүй бол хариуцлага тооцдог байх. Бид нар өөрсдөө үүдэлтэй мэдж байгаа. Үндэсний аудитын газар нь 10 их найт төргийн маш их одоо зөрчил гарсан гэд хэлж яахт энэ дээр шуугаал өнгөрөх болохоос биш арга хэмжээ авахгүй. За тэгээ бас нэг мэдээж хүн болгоны хэлж чадах зүйл нь юу гэхээр нөө доллар ам долларын ханш яг уу бүрэн утгаараа нөлөөлөн нэг хөрөнгө оруулалтын шинжтэй төслүүдэд барилгын компаниудад илүү одоо нөлөөлөх ч гэсэн бас л харах хэрэгтэй юм. Одоо энэ төсвийн төсөл тооцсон ханшийн хэмжээ доллар дээр бол нэг төргийн 3265 төгрөгөөр тооцсон байгаа. Тэр энэ дээр бас харах хэрэгтэй байгаад байгаа. Тэгээ бас нэг одоо гишүүн бас сайн ярих байх нэг зүйл юу гэхээр нөгөө нэгдсэн төсөвгүй байнаа. Маш их одоо төсвийн шинжтэй зарлгуудыг, орлогуудыг гадуур хийгээд байна. Орж ирж байгаа орлогооч бүртгэж чадахгүй, зарим нэг зарлгуурч гадуур явдаг. Монгол банкар дамжиж гин, хөгжлийн банкар дамжиж гин гэд. Одоо сүүлийн үед хэн хөнгүү яриад байгаа нэг зүйл бол ерөөсөө Эрдэнэчийн асуудал ч юм уу, тэр нүүрсний экспортын асуудал одоо урьдчилаад гэрээ хийгээд орлого барьцаалцсан ч юм урьдчил заавад өөр зүйл рүү зарцуулсан байдаг. Тэрийг шийдэж байгаа одоо эрх мэдэл нь хідэн үний гарт төвлөрж ийн нэг одоо хүн одоо шийдчихэж гин үү энэ засаглалын асуудал, ил тод байдлын асуудал бас дагаж яригдж байгаа. Тэгвэл орлого талдаа бол шүүмжлэлтэй ийм багц багц том асуудлууд ялцчихгүй байгаад байгаа. Тэгэд 25% өснө гэдэг бол үнэхэрийн бас том тоо тавьсан байна. Тэр нь эргээд зарлага дээрээ дөрвөлөөд өсөгдөг гэдэг одоо нотлохоо байж болох юм аа гэж хэлж. За, баярлалаа. Одоо бидэд сүлийнхэн хэсэг рүү буюу ер нь бол жоохон төсвийн алдагдал, төсвийн бодлогын талаар бидний асуулт асууж удаж байна. Тэгээд түүний дараагаар сонсч хүмүүсээс асуулт болон санал авах боломжтой шүү. Тэгээд тэр үед орж болно шүү гэж сонсч хүмүүстэй хэлье. За тэгэхээр орлого зарлах талаас юм байна. Тэгээд түрүүн бас хэлж байсан төсөв бол бараг жил өөр төсөвд асуулт таталтай батлагддаг, алдагдалтай ч өөрөө үүсгэл гардаг. Тэгээд ер нь төсвийн алдагдал гэдэг зүйл одоо төсвийн алдагдалтай хүн зөв юм уу буруу юм гэж Монгол улс шиг. Төсвийн алдагдлыг за яг зарим тохиолдолд одоо монголчууд ичих ч юм уу дүнгийн харж байгаа эдийн засгийн болсоор зарим эдийн засгийн нарыг үүч харж байна. Тэгэхээр тодорхой хэмжээний алдагдалтай яваад тухайн алдагдал буюу тухайн зогон илүү зардалтай яваад тэр зардлаараа илүү сайн хөрөнгө оруулалт хийж чадах юм бол эдийн засгийн өсөлтөд илүү сайнэр нөлөөлж чадна гэдэг. Гэхдээ Монголын хувьд бол бас төсвийн энэ зарцуулалт маань зөв үр ашигтай зарцуулах чадж гэнэ үү гэдэг бол асуудал. Тэгэхээр энэ дээр та бүхэн ямар байр суртай байгаа? Монгол улс ер нь төсвийн алдагдал, төсөв тал дээр ямар бодлоготой байв зүгээр. За, тэгэхээр одоо нэг хөгжиж байгаа эдийн засаг, хөгжилтэй эдийн засаг хоёрын ялгаа байдаг юм байна л да. Хөгжиж байгаа эдийн засгийн хувьд бол төсвийн алдагдал байж, хөрөнгө оруулалтаа сайн нэмжиж, тэгээд хөгжиж байгаа эдийн засгийн хувьд бол нөгөө дэд үтсийн эрэлт хэрэгцээ их байдаг. Тэгээд тэрийг бол ялцчихгүй одоо төсвөрөө дамжуулаад гаднаас их мөсөр татах байдлаар шийдэхсүр арахгүй юм аа гэж. Тэгэхээр алдагдалт бол муу зүйл биш юм аа гэж. За энэ бол яг судлаачдын зарим талын хамтар бас байж болно. Тэ?
гэхдээ Монголын төсөв бол биш шүү. За, яагаад биш вэ гэдэгтээ би одоо 23 оны төсөв дээр 20 их найд байна. За, 20 их найд чинь бол урсгал зардал нь 15 их найд байна. Цалин, тэтгэвэр, тэтгэмж тэ. Тэтгэвэр ихэд л одоо 20 их найдын 4 их найд нь штэ бурхан минь. Одоо би ганцхан жишээ хэлцэл л да. Одоо энэ цагаан сар бүгдээрээ санаж байгаа. Цагаан сараас чинь хэдэн дарга нь гарч ирээл одоо тэтгэврээ одоо инфляцтай уялдуулж нэмнэ гэж явжсэн засгийн газрын ямыг ОТВ-ийн багц шууд одоо 350-ийг 500 болго гээл тэтгэврийн доод хэмжээг тэгэл мэ ахмадуудтай сайхан хатсансан цагаан сараар сайхан баярлуулна гэдэг ийм л популизм явчихж байгаа байхгүй. Тэгэл ахмад тасдангууд чи хэнийг дэмждэг билээ гэдэг ихлээр ойлгомжтой шүү дээ. Тэгээд үр дүнд нь шууд эрх зүйн төсөвтэй нэг их найт өрг дарамт май гэж ороод ирж байгаа байхгүй. Одоогийн энэ засгийн газрын яриад байгаа бид нар хэмэлтийн бодлого нэг их найтын хэмэлт гаргаж чинь тэ сайхан боллоо. Тэрийгээ зүгээр л энэ нэг популист амлалтаараа л балуурч байгаа байхгүй. А тэгээд тэтгэврийн реформ хийх ёстой байхад тэ тэтгэврийн шинжилгээ хийгээд илүү одоо урт хугацааны хөрөнгө оруулалт хийдэг энэ гурван шатны тэтгэврийн тогтолцоо хийх оронд зүгээр л манайх ингээд таалагдсан байдлаар нэмцний үр дүнд өнөөдөр нийт зардлын чинь одоо 20% нь зүгээр л нийгмийн даатгалын сан болцсон тэтгэр болцсон байхгүй. За, үүгээр би юулж байна гэх тэгэхээр манай төсөвч ийм байхгүй. Тэгээ нийт одоо төсвөө чи 15 их найз төөрнөд иймэргүүл зардал явчих. Цалин, тэтгэвэр, тэтгэмж, халамж. За, тэгэл нэг урсгал жаахан зардал. За, үлдсэн 5 сая төгрөг нь бол тэр хөрөнгө оруулалтын зардал гэж байгаа. Тэгээ хөрөнгө оруулалтын зардлаа ингээ харах юм бол 4 сая төгрөг нь дуусаагүй байрлах штеп. Одоо нөгөө иргэжил шинэ хөрөнгө оруулалт тавихгүй л гэд манай засгийн газар дэх гоё юм хийж байгаа л юм яриад. Бид нар бол одоо ингээ алдагдлыг бууруулах гэж байна гэдэг. Яг бодит байдал дээр бол яг өөр шүү. Өөрөөр хэлэх юм бол орон зай байхгүй болсон нэг. Хоёрдогт энэ дандаа шилжиж байгаа дуусаагүй байрлалууд зарим бүр 10 жил болж байгаа дуусч өгдөггүй. Тэгэл бол үн өсөд тахлаар яаж дуусах вэ? За, тэгээ хоёрдогт бас дунд нь хэл ахуул завчаанууд орцсон болохоор бас их хэцүү. За, тэгэл төсөв дээр нэг жоон жоох юм амсуулаад тавьдаг. За, тэгээ нөгөө сонгогдсон гишүүд нь тойрог болгонд 330 сомонда 200 гаад оо хороондоо нэг цемент сурах гал бүгдээрээ сайхан халаан болตก. За, тэгэл үр дүнд нь ингээд баахан юм дуусаагүй байрлалуудтай. Бод байдлаа шүү дээ. Тэгээ манай төсөв чинь энэ багхгүй. Түүнээс биш манай төсөв төрүүчийн яриад байдаг шиг хөгжлийг дэмждэг, дэд үцийг санхүүжүүлдэг, өөрөөр хэлэх юм бол цахилгаан станцыг санхүүжүүлдэг, газар тоорох дэд үцийг санхүүжүүлдэг, үр дүнд нь тэн дээр нь үндэслээд хувийн сектор бизнесээ хийдэг ийм төсөв биш багхгүй. Эдийн засгийг тэлдэг төсөв биш юм аа. Энэ бол эсвэлгээрээ зүгээр халамжийн төсөв, дээрэс нь тойргийн төсөв багхгүй. Халамжийн төсөвдөр нэмэхэд тойргийн төсөв 30 жил юм. А тэгээ 30 жил чинь бид нар бороотой өдөрч байла, нартай өдөрч байла. Нартай өдөр хүмүүс одоо мөнгөө цуглуулад бороотой өдөр зарцуулдаг шүү таатгалаад. Гэтэл манайх ч нартай өдөрч бороотой өдөрч бүгднийг ингээл цацаал явдаг багхгүй. Асуудлын үүгээр нэг сонгуулийн нэг тогтолцоо хэтэрхий популист хоёр намын нэг сонгуулийн амлалтаас болоод үндсэндээ бол манай төсөв бол төрүүчээр ярьдаг алдагдaltaа батлаад үр ашигаа хүртэх юм боломжтой төсөв биш болсон шүү. Аа, энийг нэг хэлчихье. За, маш товчлон дахиад нэг зүйл хэлэхэд бол төрөө бас нэг дурдчихлаа. Энэ нэг төсөвгээд өөрөө ингээд 40% байна шүү дээ нийт эдийн засгийн. А гэтэл цаашын нөгөө төрийн өмчийн компани мөнгө гээд 10 их нийт иддэг байхгүй. Энэ чинь бол нийт эдийн засгийн 20%. За, нэмэх нь одоо сүүтэр эдийн засаг гэдэг байгаа эсвэл авилах хэл ахуулын одоо мөнгө байна гэт. Манай одоо энэ засгийн газрын тэргүүний хэлж байгаагаар бол нийт эдийн засагтаа тэнцэх хэмжээний мөнгөө бид нар хулгай талтчаад байна, офшор талтчаад байна, татвараар авч чадсангүй, нүүрсээр гарчаад байна гэт. За, тэгэхээр энэ чинь ингээ бидтрийн тооцоохоор дахиад төрийн өмчийн компани чинь бараг албан ёсны одоо нийт эдийн засгийн 20% нэмэх нь энэ алтсан мөнгөнд дахиад 20% гэж жилд
Төрийн өмчин компани эдийн засгт оролцох оролцоо 20% дамжуулж 20% гээд цааталт нь 20% нь л хувийн сектор өөрөө явж байгаа харагдаад байгаа хгүй дүр зураг. За үүгээрээ юу хэлж байна гэдэг тэгэхээр манайх одоо яг л ийм 90 оны өмнөх рүүгээ ингээд бүр яваад байгаа. Засгийн газар нь ирэх явдаг сайхан юм гэж сайхан сайхан гой гой нэртэй хөтөлбөрүүд санхүүжүүлдэг. Бүгдээрээ фейлддэг. Одоо фейлдтэй. Шулуухан хэлэхэд 10 их найдын хөтөлбөр фейл болсон. Эдгээр ажлын байраа хадгалсан гэдэг. Гэхдээ нөгөө талдаа 10 их найдаар чинь импортыг санхүүжүүлээ. Дүр төнд нь бид төр 4.1 тэрбум доллар хатдаг шаардсан баггүй. Үр дүнд нь өнөөдөр долларын хаанч чинь 3.5 болоод байгаа шалтгаан чи өрдөөлнө. Ерөөсөө л худалдааг дэмжээл явцдаг. Манай төсвийн одоо үр өгөөж нь юундэ байдаг вэ гэхээр урт хугацаанд тий эргэж ирэх ёстой өгөөж нь байдаггүй. Ердөө богино хугацааны юм хийдэг. Нэг удаа төсвөөс гарсан бол эргэж орж ирэх юм хийж чаддаггүй байхгүй. Тэгээ энэ бол ерөөсөө л манай энэ тогтолцооны гажиг байна ма. Энэ сонгуулийн тогтолцооны л гажиг байна. Тэгээсээ болоод иргэдчнээ сонирхдаггүй. Тэгээл татвараач гэсэн авлаа гэхэд одоо тэгтээ тэргүүл халамжинд өгчтэй юм чинь ингээд тэрдээч нэг хяналт тавьж чаддаггүй. За гарч ирсэн нөхдүүд нь гой сайхан юм ин гэж их сайхан романтик юм ярьдаг. Яг бодит байдал дээр хөшин дээрээ буугаад тооцоолоо нэгт хийгээд эдийн засгт доллар оруулж ирэх бүтээн байгуулалт руу зарцуулдаг ийм юм бол байхгүй тий. Газар доош хийдэг хөрөнгө оруулалт байхгүй. Яагаад гэвэл газар доор хинч харахгүй шүү дээ. Хинч алгад ашиггүй байхгүй. Хинч чамаг сонгохгүй байхгүй. Танаа намыг сонгохгүй. Тув гишүүнийг сонгохгүй. Эсвэргээр газар дээр нэг юм барайл тэрн дээр тууц ажиллах юм бол таныг сонгоно, танаа намыг сонгоно. Бид ялж авах юм бол одоо хамаагүй дүр тавиач гэсэн явна гэдэг ийм нэг гажиг системийн золиос нь бол Монгол улсын эдийн засаг өөрөө монголчууд өөрөө олцоод байгаа. А тэгээ энэ төсөв өөрөө сахилга баттай төсөв өөрөө алдагдталгүй батлагдчихж макро үзүүлэлтүүд чинь сайжирдаг юм аа. Макро үзүүлэлтүүд чинь сайжирсны үр дүн хин хүртдэг юм бэ гэхээр хувийн сектор эргэн хүртдэг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол зээлч зэрэглэлийн тогтоодог 3 компани хурж ирээд макро үзүүлэлт нь сайжирч төсөв алдагдталгүй батлагдсан байна. Инфляц за холбоот үзүүлэлтүүд нь сайн байна гэж зээлч зэрэглэл өсөх юм бол манай нөгөө гаднаас татах зээл их усрууд чинь бонд их усрууд чинь хямдхан болчихно. Заавал засгийн газрын бонд биш, хувийн компаниуд гаднаас хямдхан их усруу татах боломж нь тэр байхгүй. Дотоодын банкудаас биш. Гадны банкудаас биш. Гадны олон улсын зах зээл дээрээс хямдхан их усруу татах боломж нь энэ. Даан чинь боломжийг бид нар 30 жил хувийн секторт өгч үзээгүй болохоор манай хувийн сектор банкудаас л зээл аваад дарамтлуулаад явдаг нэг юм хөгийн системтэй. Яг яваад байгаа нь бас бодит түвшин шүү. А энэний хэрэг бид нар алтагдлгүй нэг удаа батлаад ерөнхий макро үзүүлэлтүүдээ сайжруулах юм бол бизнес бол огц зэрэг. Бүр нүдэндээс чинь ингээ харагдана. Хэн би яриад байгаа юм шиг олон улсын туршлага багхгүй. Эний цэнтэр валютын сан дэлхийн банкны эдийн засгийн зөвлөд өгдөг харамстай манах уструуд ийлхгүй яваад байгаа. Энэ одоо зовлон энэ зүтгэрийн тоорыг ингээ өргөжлөл яваад байгаа юм дээ. За. Энд дээр таны ярьсанаар үргэлээ асуухад тогтолцооны асуудал гэж байна. Тэгээд төсвийн зарлах, төсвийг харахаар одоо сүүлийн үед бас хүмүүс ярьж байгаа нэг сонгуулийн өмнөх жил төсвийг өндөр тавьж байна гэдэг хадлага байна. Тэгээд яг статистик таваахаар яалцгүй өмнө ч гэсэн 2012-16 онд ч гэсэн сонгуулийн өмнөх жил болон сонгуулийн жил төсвийн зарлах хамаагүй нэмэгдсэн юм хэлээ л тээ. За тэгээд энэ дээр таас өмнө ярьж байна. Манай төсөв бол тойргийн төсөв гэжтэй. Өөрөөр орон нутгаар ер нь сонгуулийн тогтолцооноос хамаарат. За тэгээ хүмүүс болон өөрсдөө тойрогтой илүү төсөв хуваарьлуулах гэсэн гэдэг. Тэгэхээр энэ дээр ер нь тогтолцоо нь энэ шийдлээс нь ер нь бид нар ер нь яах хэрэгтэй гэж таны одоо санал юу вэ? Энэ дээр улс төрийн шийдэл гэх юм уу? Тогтолцооны хувьд яаж өөрчлөх хэрэгтэй? Ер нь шийдэл юу вэ? За тэгэхээр маш тодорхой бүгэ товч хариулъя. Маш зөв асуулт. Ердөөл энэ асуудлын углуург нь хаана байна гэд тэгэхээр энэ нэг жоохон 76 тоорог төлөөлөд байгаа гişүүдтэй биш юм аа хэрэг.
Өнөөдрийн тогтолцоо нэм болохоор энэ хэд ч баахан амлаж байгаа л гарч ирдэг. Тэгэл амлцсан хүмүүс чинь ахтай өрхөд тойрогтой мөнгө татах гал 4 жилийн хугацаанд бидний хөрөнгө оруулалтын боломжтой тоо нь 12 их найт юм байна. Гэтэл одоо манай тэр хүсэлтүүд бол 50 60 их найт байдаг шүү дээ. За тэгэхээр энэ бол уулаасаа хүний асуудал биш юм байна. Тогтолцооны асуудал юм байна гэдэг нь тодорхой. За тэгвэл тэр 76 тогтолцоог 76 жижиг тойргийг нэг тойрог болгох юм бол энэ зөвлөлийн нэгдүгээр тайлцах эрдүүлэн хамгийн энгийн 76 том 76 жижиг юм тус тустай ийм нэг фиатлын шиг ийм хөгийн ийм системийг өнөөдөр нэг тойрог болгосон тохиолдолд 76 гишүүд чинь бүгдээрээ тойргийнхоо тэр хамаарлаас биш илүү улс орны хөгжлийн асуудлыг дэмжиж коноптдаг болох юм аа. Энэ үр бодтой. Жишээ нь 2012-16 онд 28 гишүүн тухайлбал ийм нэг тойргоо сонгогдсон байхгүй юу? Тэгэхээр хаалттай жагсаалтаар л та намын жагсаалтаар. Тэгэхэд тэр тойргийн гишүүд бол үндсэндээ илүү хөгжлийн асуудлыг дэмжиж ярьдаг байсан юм аа. Хөгжлийн асуудал дээр бол байдаг тойргийн асуудал биш. Тэгээ Монгол улсын 3.5 сая иргэдийн эрх ашиг чухал юм уу? Аль эсвэл тойрог дор нь өөртөө санал өгсөн 15-20 мянган хүний эрх ашиг чухал юм уу гэдэг асуудал. Тэгэхээр энийг л нэг тойрог болох сонгуулийн тогтолцооны өчлөлтгөл хүн намын яриад байгаа юм нэгдүгээрт юм нэг. Та хоёрдугаарт бол энэ гишүүдийн нэг коноптны хүч чадал итгэхийн өндөр байгаа юм ба. Тэг энийг бол өсөх байдлаар тоог нь өсөх хэрэгтэй байна. Энэ бол нэг талтай парламентын ачаалтад зөв хоёрдугаарт нөгөө энэ том төлөлт хийхэд бол зүг болчиход байгаа. Тэгэхгүй нэг хүний энэ одоо коноптны хүчин чадал өндөр байгаа тохиолдолд барьцаалдаг, засгаа барьцаалдаг, наймалцдаг, миний торгтөр инг яа тэгвэл би гарах нь чухал. Гэвэл манаа нам ялах гэдэг юм уу, яах гэдэг юм тий. Тэг ийм байдлаар нөгөө хүчний цаана яриа өрөндөг нэгөө ирүүл биш. Тэг эн чинь манаа хөгжлийн чөдөр болоод байгаа байхгүй. Тэг энийг бас ингээд өөрчлөлт явах нь зүйтэй юм аа. Тэгээ цаашаа бол тогтооны өөрчлөлтөө дахин нөгөө 330 сумаа одоо нэгтгэх хэрэгтэй. Зах зээлийн зарчимд нь оруулах хэрэгтэй. Дэд өс тулгуур төвүүд бүсчилсэн өөрчлөлтийн цааснуудыг одоо бодиттой ажил болох хэрэгтэй гэл. Ингээд янз янзын юмуд байгаа юм л та. Тэг энэ бүгдийг одоо ингээд дахиад ярих нь хашаа. Гэхдээ энэ өөрчлөлтийг хэрвээ бид нар хийж чадахгүй юм бол үндсэндээ манай төсөв цаашаа бол нэг ширхэгч хадаасыг одоо хөрөнгө оруулах юм боломжгүй болж байгаа шүү. Өөрөөр хэлэх юм бол урсгал зардал чинь байн өсөж байгаа. Хөрөнгө оруулалт дээр нэг шаврт зураад нэг одоо соёлын төв барьлал бол тэр чинь өөрөө одоо амьдралынхаа турш 50 жилийн хугацаанд урсгал зардал дээр маа гэж ачаа оруулж ирдэг байхгүй. Ямар ачаа вэ гэхээр нөгөө цахилгаан, дулаан, халаалт, тэгээ дотор нь ажиллаж байгаа хүмүүсийн цалин, хангамж юу гэдгийг тэг. Ингээл 30 жил нөгөө шавар зурсны үр дүн бид нар манай төсөв хөгжлийн төсөв байх боломжгүй болсон байхгүй. Шинэ хөрөнгө оруулалт хийх, дэд үцийн хөрөнгө оруулалтыг цахилгаан станц барих, төмөр зам барих, авто зам, худалдааны коридор хийх ямар ч боломжгүй төсөв болсон байхгүй. Дийлхэ болсон. За ийм болохоор энийг одоо бүгдээрээ зогсоох хэрэгтэй. Тийм болохоор алдагдлгүй болох тогтолцооныхоо өөрчлөлтийг хий. Одоо бүгдээрээ би ялахын төлөө биш, усаараа ялахын төлөө энэ тогтолцоогоо нэг том тойрог болгоод профессионал тогтолцоог оруулаа. Ингэхтэй бол яг жагсаалтаа бол хаалттай биш, нээлттэй байдлаар оруулчихъя гэхний хэлжтэй. Яг ийм байдлаар явах юм бол Монгол улсын төсөв шиг болно. Дээр нь төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага буюу сангийн яам шиг институцээр ажилладаг болно. Өнөөдөр хүртэл тийм байхгүй шүү дээ. Сангийн яамны арай гэж оруулж ирсэн юм их хурл дээр нь сайхан эргүүлж байгаа шүү дээ. Одоо хүртэл ингээд эргүүлэл явж байгаа шүү дээ. Танихгүй шүү дээ. Тэгээд танихгүй ийм институц тий танихгүй бодлого осруулдаг институц байх хэрэгтэй юм уугүй ч юм уу. Хоёрдогт ийм их тэлэлттэй байгаа тохиолдолд мөнгөний бодлого явуулах ямар ч боломж байхгүй шүү дээ. Одоо ингээд Монгол банкны удирдлагууд нь бүгд ирээд наад тол гомдолж байгаа, шивнж байгаа. Ярь чадахгүй байна өөрхий.
4 жилийн доторын төсөвч нь 2 дахин өсчөд байхад бид юугаараа яаж мөнгөний бодлого явуулах юм бэ? Ийм их төсөв тэлж байгаа тохиолдолд бид яаж ханшаа барих юм бэ? Эн чинь шууд гараад ирээлөө очивол доллар болвол юан болвол тэгэл нашаага худалдаа болвол орж ирж байгаа. Тэгвэл бид нар яаж барих юм бэ гисүүнэ та? Макрохон мэдж байгаа нь тэлж өгөөч гэд аргаа урьж байгаа байхгүй. 10 их найдын хөтөлбөр дээрс нь янз янзын их найдын хөтөлбөрүүд чинь ажлын байрыг хадгалж болно. Гэхдээ нөгөө талдаа дандаа импортыг дэмжиж байгаа байхгүй. Энэ нэг барилгууд чинь бүгдээрээ 70-80% та дандаа импортыг орцсоох. Дандаа импортыг дэмжинэ. Гэхдээ бид нар ингээд төсвөөрөө чи импортыг дэмждэг, Монгол банкны мөнгөөрч дамжуулаад хэрэглээг ингээд дэмжиж байх юм бол бид нар ханшицсан 5000 10000 болно шүү дээ. Тэгээс хаашаа нөгөө Африкт чинь ганц талх авахын тулд шууд татсан мөнгө аваа явдаг. Энэ чинь ойрхон байхгүй юу? Юу Венесуэл, юу Шриланка шүүтэй. Ийм байгаа гэдгээл бид аюусан ойлгоод бүсээ сайн ингэж чангалаж байгаа нэгэн байдлаар байх хэрэгтэй юм шүү гэсэн. За. За баярлаа. За сүүлд таас мөнгөний бодлого хин талаар оруулж ичээ ярьж боллоо. Мөнгөний бодлого буюу YouTube банкны бодлого. Энд дээр бас саяхан болсон Вашингтон ДС-д болсон Дэлхийн банк төлөө солиотын сангийн 7 өдрийн үеэр уян гол ярьж байгаа асуудлуудын нэг байлээ л дээ. Тэгээд тэнд бол их бүхэл одоо банкны удирдлагууд манай Монголын чөтгөр банкны удирдлагууд байсан. Шолон улсын банкны удирдлагууд явж байсан. Тэгэхээр тэнд дээр яг хөөе миний та сонссноор би яг хэдийн ивэнтэд очиж сонссон. Тэгээд ихэнх тэнд яригч аяар бол төв банкнууд одоо мөнгөний бодлого чангалж эхэлж байгаа. За төв банкнууд юу их өстэй вэ гэхээр засгийн газартаа үгүй гэж хэлэх хэрэгтэй байна зөрөгтэйгээр гэж ярилцж байлаа. Тэгэхээр Монголын хувьд ихтэй төсөл байдал эсэргээр байт юм шиг миний хувьд санагддаг. Одоо юу гэдэг нь төв банкны өөрөө улсыг хорлсон газрынхаа юунаас харат бус байж чаддаггүй юм шиг санагддаг байхгүй. Тэр энэ дээр ер нь төсвийн бодлого одоо төсвийн бодлого ч өөрөө ингэж хангараад Монгол бодлогын үг нэмэгдүүлээ яваж байгаа. Тэгтэл нөгөө талаас сангийн бодлого нь буюу одоо төсв нь ингэж улам тэлээд явж байна. Бушаал хоёр тишээ тий. Энэ дээр зүгээр яг би коммент маягаар хэлслээ. Гэхдээ танд нэмж хэлэх юм бол та хоёрт үнхэл мөнгө соёлын зөвс болно. Байвал бас хэлж болно шүү. Мөнгөний бодлого болон сангийн бодлого төр ер нь яагаад манай Монгол ус ингэж төрчлөлтөд яваад байна гэж. За, солио нэмэх юм бол нэмчихвэрээ тий. За, би бас энэ яг загтнаад байгаа ямыг бас асуучихсэг боллоо. Яг үндэ бол наатах зовлонч бидэрт байна. Дэлхийд даяар ийм багхгүй юу? Дэлхийд даяар өнөөдөр ковид гэд 2-3 жил баахан мөнгө тараацсан. Тэгэ дэлгэр дөрвөн мөнгө шүү дээ. Тэгэ эн чин инфляцийг үсгэхэд байна. Нөгөө талд нь ковидос болоод нөгөө нийлүүлэлтийн сүлжээ чинь тогтолцоод байгаа. Зовлонгууд бол байгаа нь бодтой үнэн. Тэгэ тийм болохоор дэлхийн төв банкуд бүгдээрээ л мөнгөө татчих байгаа байхгүй юу? Тат гарах эрсэл нь бол бодлогын үг өсгөж байгаа. Тэгэхэр чи нөгөө засгийн газрууд нь бол тэгмэргүй шүү дээ. Эн чин дараагийн сонгуул нь ойртоод байдаг. Гэхдээ гой юм хиймээр байдаг. Гэтэл эдийн засгаа өсгөхмөр байдаг. Гэтэл мөнгөийг ингээд татаад явчих юм бол өөрсдийн амлалтууд будаа болно шүү дээ. Тэгээд тэрэнгүүт нөгөө улс төрчдийн дунд болон мэрэгжлийн институцийн хооронд одоо яг бодтойгоор юм зөрчил үүсэж байгаа. Эн чинь бодтой байхгүй дэлхийд даяар. А тэгээд Америкч гэдэг юм уу тогтсон институцтэй улсууд бол энийг ард нь гарчаад байгаа. Англичууд, германчууд, европын улсууд, японоч гэдэг юм уу юу гэдэг. Одоо Японы төв банк гэхэд чинь ханшин бараг 1 доллар чинь 150 йен болчиход шүү дээ. Тэгээ одоо төв банка бол барьж идэгч шүү дээ жишээ. Тэгтэл шүдэ зугаал байгаахгүй. Нөөц алдахгүй гэл жишээ. Тэгэл инфляц байхын тулд бол хүүгээ өсгөл, бодлогын үгээ өсгөө. Манай зовлон юу вэ гэдэг? Тэгэхээр манай зовлон төв банк ч өөр хараат бус байх.
ийм институт. Гэтэл засгийн газрынхаа үүрт орцсон баг. Тэрвээ даанар занж байгаа бол би бол энэ оны эхнээс над бодлогоч болохгүй байна. Төв банк хараа тус бай. Мэргэжлийн бай. Тийм болохоор засгаасаа тусдаа үгүй гэж хэлж сураа гэд. Үгүй бол ажиллаа өгөө гэд. Тэ ажиллаа өгөө гэд хариуцлага тооцохгүй явах. Засгийн газрын тэргүй оюун ертөнд нь бол үгүй би Төв банкныхаа ерөнхийлөгчийг цээжээр хамгаалнаа гэж. Тэгэл нэг 2-3 хоногийн дараа тийм мэдэгдэл хийгээл. Энэ эдэнсэг ярьдаг хитэн гişүүд одоо юу гэдэг юм бэ? Та би бол төв банкыг хамгаалдаа шүү гэсэн байдлаар бас ярьжлээсэн. Тэрээ санаж байгаа. Тэгэл хамгаалсны горыг одоо нийтлэрээ хүртэж байгаа ч тийм. Одоо энэ зүв бодлого явуулаагүй тухайн үед хашаа тий? Нөөцөө одоо хадгалахын тулд аль болох мөнгөнийхөө бодлого чангаруулах хэрэгтэй байсан. Гэтэл засгийн газар нэг 12 наядын хөтөлбөр гээл ваахан хашных нь эсрэг юм явчихсан. Өөрөө нэг хэсэг нь болж тоглоод дунд нь ороо явчихсан. Гэхдээ тэгээд яалтаа гэлээ. Тэгээ одоо эцсийн дүндээ эр зориг гаргаад мэрэгчлийн тэ хараат бус байж чадаагүйхаа хорыг өнөөдөр монголчууд нийтээрээ хүртчихэйн. Алдагдсан боломж өртөг бол байгаа. Бодтой үнэн. А тэгээ цаашдаа бол Монгол анхны удирдлага бол миний харж байгаагаар бол их ааш муутай, адаар зантай, нөөцөө тэврээ твтдэг. Тэгээ нэг ус төрчөд залуучууд төрж ирлээ гэхэд болтгоомаа миний хөөгтүүд. Наадах чинь ус орноороо тоглож болтгүй. Тийм болохоор нөөцөө ингэж болохгүй. Наад гоё нэртэй хөтөлбөрүүдийг чинь санхүүж болохгүй. Засгийн газар энэ төсвийнхаа шинэ чанартай ипотек гэдэг юмыг өөртөө авах гэдэг. Ингээд суучих ийм төв банкны удирдлага хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээд тааруулж ирээл гişүүдтэй өрөө болгоноор дамжижгүйгээл тэгээл нэг шанаа авангуутаа гүйж очиж доллароос ихсрээл тэг ийм байдалтай яваад байгаа болохоор Монгол банк маань Монгол банк шиг өөрөлдөх юм бол олон улсад байдаг төв банк шиг юм хараат бус үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаа юм байна. Энийг би бол шууд хэлчих. Юунаас айдаг юм бэ? Чадахгүй болохгүй гэдэг зөргөттэй хэлээ та нар болохгүй л ажиллаа өгөл та ямар амь биш заяа шин чанар ус орны хэрэг ашиг шүү. Мэргэжлийн байдал гэж шахаад байгаа байхгүй. Эсвэл хэлүүлэх юм аа надаар хэлүүлээ. За энэ бол бодиттой байдал шүү. Одоо энэний үр дүн бол бид хүртэж байгаа. Нөөцөө алдчихсан. Одоо иргэжил бол дефолт үүсэх нөхцөл бол үүсчихэд байгаа. Хэрвээ бид нар гаднаас одоо тий бондо хямдхан босгоод тэгээд иргэжил төлөх 1.2 3 тэрбум долларынхаа үрийг төлж чадахгүй бол Монгол дефолт. Тэр нь энэ Хятадын төв банкны swap line гэдэг 2.5 тэрбум долларын зээлийг бид нар сунгаж чадахгүй бол default бидэрт тийм мөнгө байхгүй шүү дээ. А тэгээд яг өнөөдрийн байдлаар бол манай гадаад бондын зах зээл чинь хаагдчихсан. Сайн нэг буруу бодлого явуулаад нэг банкуудаар нэг сайт төөргөөр долларын дуудалтаа хязгаарлаад тэгээд валютын нөөцийг өвчлөө гэдэг мессежийг гадны хөрөнгө оруулагчдад явуулснаас болоод үндсэндээ бол сая манай бондуудтай асар их унлаа шүү дээ. Монгол улсын засгийн газрын сүүлийн 10 жилийн хамгийн сайн хийсэн юм бол гадаад бондын зах зээлийн өгөөжим өрөө байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол бенчмарк тогтоогод тэр нь эдийн засаг сайн байна уу муу байна уу хэрэгтэй үед бид нар тэндээсээ мөнгөө босгож чаддаг санхүүгийн тоглогч болоод байнгын тогтвортойгоор бид нар ингээд бонд аваад байх юм бол үр дүнг нь хувийн сектор өртдөг байхгүй юу? Илүү хямдхан бонд их үсэр татах боломжтой болдог. Гэтэл ганцхан муу шийдвэрийн үр дүнд 10 жилийнхаа хөдөлмөрийг бодоо олгож байгаа байхгүй юу? Монгол банкны тэр буруу бодлогоос болоод засгийн газрын бондууд чинь шалаар нэг унлаа шүү дээ. Нэг 3 4% хүүтэй бондыг ердөө нэг 3 4 сарын өмнө босгочихсан бол сая энэ буруу шийдвэрээс чинь болоод 30 40% хүүтэй бонд болчихсон байхгүй юу Монголын? Ах хүн байхгүй, тэнд buyer's order no one хинч байхгүй. Бүгдээрээ sale хийх гэдэг нь хоёр дахь зах зээл дээр гэтэл авдаггүй шалаар нэг унчихсан. Тэгээд ийм тохиолдолд хөрөнгө оруулагч нар яаж итгэх вэ? Гэхдээ хөрөнгө оруулагч нар байхгүй тохиолдолд Монголын эдийн засаг тэлэх ямарч боломж байхгүй шүү дээ. Байхгүй. Тэгээд улам бүр ширгэн. Тэгээд ширгээ дээрэс нь ингээ халамжтай халамжаа зогсоож чадахгүй, популизмаа зогсоож чадахгүй. Бүгдээрээ популизмдаа ингээ живэт явах юм бол түүлээр Африк орно шүү дээ. Би нэг валютын санд Африк орнуудыг харьцдаг байхад чинь нэг ганцхан жишээ хэлчихэ. Африк орнууд гэдэг нь юу ихлээр орлого олж чаддгүй байхгүй юу? Нийт одоо төсвийнхоо 15-20%ийг л орлого олдог, зарцуулалтаа гаргадаг, үлдснийг нь бүгднийг нь гаднаас цээлдэг байхгүй юу? Цээлнэ шүү дээ, тусламжаар авна.
Тэгээд ийм байдал руу Монгол орчих юм бол тэгэл 100 жил хөгждөг Африкийн араас Монголд орч болохгүй байхгүй. Орчих гээд байгаа юм аа. Ийм болохоор одоо л бид нар энэ нэг бодлого зүв болгох, өөрөөр хэлэх юм бол төсвийнхөө бодлогоо хумаад, мөнгөнийхөө бодлогыг урд тавиад одоо нэг бодлогын ээлж дарааллыг гэж байдаг бол хамгийн их гал асаад байгаа цэг нь бол төлбөрийн баланс буюу бид нар нөөцгүй болоод дефолт зарлах гээд байгаа эсэг дээр анхаарат. Мөнгөнийхөө бодлогыг дэмжиж төсвийн бодлого нь өөрөө хунах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй хунахгүйгээр 20.5 их найдгээд өмнөх жилээс бүр 2.5 их найдаар орж ирчээд тэрнгүүтээ манай төсвийн алдагдал бага байгаа шүү дээ гэд. Одоо ингээд тэрүүгээр PR хийгээд яваад байгаа би ойлгохгүй байна. Яг бодит байдал дээр шүү дээ. Тэр 2.8% төсвийн алдагдал биш юм шүү. Энэ чинь ирээдүйн өв сан чинь тустай байлдаг байсан. Нодон жилээс оруулж ирээд ирээдүйн өв сангийн ингээд тавьчихсан. Хэрвээ энэ тустай байдгаар байх юм бол манай энэ алдагдал чинь дахиад 5 6% шүү дээ. Дээшээ юм шүү дээ. Тэгээ цаашаа энэ нөгөө орлогын төсөөлөл чинь бодиттой биш байна гэж. Орлого өндөр тавьчихлаар чинь төсвийн алдагдал бага гарна гэжтэй. Гэхдээ орлого бага байх юм бол төсвийн алдагдал их байна гэжтэй. Тэгэхээр бидний энэ нэг төсвийн алдагдал бага байна, гой сайхан төсөв гэж байгаа юм бол биш шүү. Тэгээд нэг гажгүй тул зүйл байна байна. За, окей, бидний яриа бас нэлээд сонирхсан байна. Тэгэхээр миний зур сүүлийн энгийн асуулт бол за, хүн амаас бол одоо төсөв дээр бол төсвийн орлого одоо хэт өндөр тавьсан байна. Төсөөлөл буруу байна. За, зарлага бол маш хэрэгцээгүй зүйлсээр зарлагад их байна гэдэг өөрсдийн санал шүүмжээ бас гаргаад зөвлөмжөө аваа явуулсан байлээ. Арчлан намаас бас өөрсдийнхөө эсэргүүцэл илэрхийлсэн байсан. Тэгэхээр ер нь одоо ингээд төсөвчийн төсөв дээр одоо өөрчлөлт орох боломж байгаа юм уу? Энийг ер нь төсөв одоо миний харцаар бол одоо энэ чухал явсаар батлагдчих юм шиг харагдаад байна л. Тэгэхээр ер нь цаашдаа яах юм бэ? Цааш одоо төсөв дээр дараагийн алхам юу вэ? За, ер нь бол хилцүүлгүүд нилээ хийгээд байгаа шүү дээ. Төсвийн хилцүүлгүүд нилээ хийж байгаа. Тэгээ одоо гаргасан санал зөвлөмжийг бас хэр авах нь мэддэггүй байх. Ер нь бол бие даасан шинжээчд, эдийн засагчид энэ улсын намууд өөрсдийнхөө зөвлөмжийг өгөөд энэ бүх одоо орлого хит өндөр байна, эсвэл зарлага хэмнэгдэж чадаагүй байна гэдэг чинь цаанаа шийдлүүдэнд давхар яригдаад байгаа л да. Тэр энэ дээр бас нэг одоо Монгол банк жишээлбэл мөнгөний бодлого, төсвийн бодлого уялдаатай явах хэвээр ялангуяа энэ жил, ирэх жил бол төсвийн бодлого маш чухлаа гэж ярьж байгаа боловч одоо бие даасан байдал нь алдагдсан байхгүй учраас хэр одоо сонсогдож чадах нь ойлгомжгүй байна гэдээ ярьж штеп. Тэрнээс гадна бас нэг байгууллага байгаа нөө төсвийн доктортой эдлийн зөвлөл гэж байгуулагдсан. Төсвийн доктортой эдлийн хууль гэдэг түрүү ярьсан одоо дүрм журмуудыг биелгэхгүй байх, хууль нь 12 удаа өөрчлөгдөж гин гэхэд энэ дээр хяналт тавих бас нэг боломжит одоо механизм нь олон улсын түвшиндээ төсвийн доктортой эдлийн зөвлөл гэж ярьдаг. Эсвэл зарим газруудад төсвийн сахилга батыг хангах зөвлөл гэдэг юм ингээ янз бүрийн нэртэй байдаг. Тэгээ энэ дээр манай зөвлөл гэж Монголд байгуулагдсан сүүлд 2017 8 онд байгуулагдсан. Тэгээд хамгийн гол нь энэ одоо зөвлөлийн бас бидаасан байдал хангагдаагүй. Хэдийгээр одоо төсвийн төсөлд анализ хийгээд өөрсдийнхөө шүүмж одоо зөвлөмжийг боловсруулад гаргаж байгаа боловч энэ нь эргээд нөгөө шийдвэр гаргах төвшөнд дуу хоолойно хүчтэй очиж чадахгүй байнал та. Яг л адилхан нөгөө бидаасан биш учраас төсөв мөнгө нь эргээд төсвөөсөө хамааралтай одоо хүн ажиллах хүчний хүний тоон батлагдах одоо зарцуулах тэр одоо зөвлөлийн төсвөнд эргээд одоо засгаасаа хамааралтай учраас хараат бус байж чадахгүй, гаргасан зөвлөмжийн тусгалаа олдггүй, нөгөө ерөнхийлөгч 20 хориг 50 гэдэг шиг тийм хориг таах боломжгүй хүчгүүдэд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө ингээ ажиглаад байхад энэ төсвийн төсөл чинь бараг л энэ чигээр батлагдах магадлал бол өндөр. Хүмүүс ярьдаг, дуурдаг, энэ төсвийн зөвлөмж дуурна, ярина, хүчгүй байна. Өөртөөс бүр нэг хүчтэй бас зөвлөмж ч гарахгүй байна. Тэгэхээр нөө иргэдийн watchdog буюу хөтөч нохоо өргөн сул манаах шиг ялангуяа төсвийн асуудал дээр одоо сул тул энэ чигээрээ бас батлагдах магадлал эрсдэл өндөр. Тийм учраас одоо наанын тэр төсвийн хилцүүлгүүд дээр л
энэ бие даасан шинжээчд, судлаачид, эдийн засгчид илүү хүчтэй орж ирж, ямар нэгэн одоо хэлбэрт оржогоод энэ юугаал хүргэх ёстой л гэж бодож байна. Өөр тийм тогтсон механизм юм хүм алга. Одоо жишээлбэл зүгээр далимдуулаад хэлгээд эдийн засгийн клубдэр бас одоо тэмүүлэн гэдэг энэ төсвийн байнгын орооны дарга тэмүүлэн гишүүн ирэх дөрөлт өдөр эдийн засгийн клубдэр яг илүү энэ төсвийн ил тод байдал, энэ төсвийн зөвлөлийн талаар илүү яриа гэж байгаа жишээлбэл тэрэн дээр охин сонсож байгаа, сонирхож байгаа хүмүүс ирж болно. Тэгэхээр хүчтэй чинь агуулга байна, буруу юм хэлж чинь зөвлөж чинь, гэхдээ улс төрчид хүчтэй байна. Тэр улсын хурал дээр баталж чадчихээн. Аа, энэ бүх яригдж байгаа ямыг үл тоомсорлож чадж байгаа учраас би бол хувь хүний зүгээс ер нь бол түрүүний ярьсан, гишүүний ярьсан тогтолцооны өөрчлөлтийг хийхгүй бол бид нар маш олон жил ижлэх юмнуудыг ярьж ийн, асуудал шийдэгдэхгүй байна. Яг цаанаа тэр яагаад энэ төсөв ингээд тойрог дагаж бас хуваарлагдаг, их хурлын гишүүд яагаад тойрог луга авч явах гээд ин гэхээр дахиж сонгогдохгүй л нь шүү дээ. Одоо дахиж сонгогдохын тулд байдал дээр, бодит байдал дээр иргэд маань халамжийг шаардж ийн, тухайн одоо өөрөө тойрогт юм бариулахыг хүсэж ийн, инээтрээ. Тэр эн чинь нөгөө нэгдмэл улсын төсвийн оновчтой зарцуулалтын механизмыг үгүй хийж, төсвийн сахилга батгүй байлгаж, ингээд энэ сонгуулийн тогтолцоо ба төсөв өгөөдгүй явах нь гаргасан мөрийн хөтөлбөр бодлого хэрэгжүүлэх механизм нь төсөв байтал энийгээ хэрэгжүүлж чадахгүй юм чөтгөрийн тойрогт байгаа. Тэгээ цаанаа мэдээж одоо энэ төрийн өмчит үйлдвэрийн газрууд эсвэл одоо тэр төсвөөс гадуур явж байгаа түрүүн 10 их 80 төрийн бодлогоч гэсэн бүгд ийм pop шинжтэй илүү өгөөж нь одоо ашгаасаа баг байгаа энэ байдлууд чинь сонгуультай л холбоотой, сонгуулийн зардалтай л холбоотой. Сонгуулийн зардал нь өндөр байна. Хоёрдогт тойрог услах шаардлага байгаа дээ. Тойрог дагсан улс төрчид төрөөдийн ингээд чөтгөрийн тойрогт тэд өөрсдөө ч мэдж байгаа. Өөрсдөө ч энэс гарахыг уг нь эрүүл ухаантай бол хүсэж байгаа. Үгүй зүгээр амиа бодоод хичээлээл энэ их орон сүүрх нь хамаагүй гэж аавал ингээл явж байгаа. Тэгэхээр оюунлаг, ухаанлаг, сэхэтнлэг тэр хүмүүс нь дуу хоолойгоо хүргэх цаг нь бол болцсон гэж л хэлмээр аа. Тэгэхгүй ингээл яриа л энэ. Манай монголчууд маш их ярьдаг. Тэгээ ерөөсө үр дүнгүй өнгөрдөг. Тэгээ шийдэл бол сонгуулийн багтлцаа гэж л хэлмээр энэ да. Яалтчгүй. Хаасайгүй ингээд зөвшөөрч хэлээ. Ордон дээрч. За, баярлалаа. Тэгэхээр бид эдийн үндсийн хэр бол өндөрлөг байна. Тэгэхээр асуулт болон хэлэх санал байвал та энэ сэдвтэй холбоотой шүү. Зүйлс байвал ороод ирж болно шүү. Тэгэхээр тэргийг хүлээж бай. За, тэр хооронд нэмж хэлэх зүйл манай 240-д байна. Хэлээ өгүүлсэн ч юм уу. Одоо яг хөө сангийн сай зөндөө хилж байгаа эх ондод засгийн газрын төлөх ёстой үр болохоор жишээлбэл гэрээгээ бонд ааштай. Анх одоо 800 сая доллар босгож ирсэн. Эх онд 533 сая доллар төлөх ёстой. Тэгэд энэ үндсэн зээлийн асуудал энэ дээрэс нь хүүгийн асуудал. За, тэгэд хөгжлийн банкар гарсан бол 500 сая долларын асуудал байна. Тэр энэ үрийг яаж төлөх вэ гэхээр түрүүн гишүүнч бас хэлж байна. Манад бол хуримтлуулсан мөнгө алга. Тэгэхээр рефайнансинг хийнэ гэж байгаа. Гэтэл нөгөө талдаа бид нар энийг чадах уу? Зээлч зэрэглэл яг одоогор бүр ирс унгаагүй ч гэсэн саяны одоо ярьсан гишүүний ярьсан үзэгдэлтэй хамаатайгаар бас дахиж бонд босгох ч юм уу? Асуудал бол хүндэрч байгаа. Тэгэхээр төсөө томихгүй л бол дефолт болох бас эрсдэл улам л өсөж гинэ гэдгийг л сануулж хэлээд байгаа юм л да. Тэгэхээр энэ юуроос яг уу яалтчгүй утгын сүулдэ шийдэл олгож яригадаад байгаа болохоос биш, сонгуулийн одоо тогтолцоо тэрнээс биш, цаанаа бол аюул байгааг бол үнэхээр хилээд байгаа. Энэ нь эдийн засгийн тоо баримтаараа батлагдаад байгааг сая цагийн туршид ярьчлаа шүү дээ. Тэгэхээр одоо түрүүн хэлсэн засгийн газрын гадаад үнэт цаасны үн унаад байгаа, өгөөжийн түвшин өсөөд байгаа нь эргээд үрийн зохицуулалт ярих хэмжээ арилжаалах тэр гадаад үн цаасны хүн өндөр тогтох эрсдлийг бий болгож энэ рүү маш өндөр тогтох гэдэг нь эргээд бид нар хүүндээ мөнгө алдах гад ээна л гэсэн үг. Бас үндсэн зээлээс гадна нэмээд ханшаараа За, үлчилж хүн үлдээх. Баска
За баярлалаа. Та хэд айгуугаа төсөлтэй холбоотой мэдээлэл өгч. Би бас төсвийг уншсан. Энэ хід хідэн зүйл төр дор чан тэнд гишүүндээс асуулт байна. Бас санал байна. Нэгдүгээр асуулт бол энэ оны төгсвөл 19 сарын 31-нд бол ковидын хууль хүчингү болно. Ковидын хууль хүчингү болохоор хүүхдийн мөнгө 100 мянган төгрөгийг одоо бууруулах, зорилт бүл эрүүл шилжүүлэх, өмнөх одоо ковидоос өмнөхөөс хөгжсөн хэлбэрийг сэргийх энэ боломж 1931-ээс хойш үүсгэн гэдэг байдлаар оруулж болохгүй юу? Нэг. Хоёр дахь асуудал бол төсвийн хадагт 2.5 их 80 төгрөг дээр чинь. Гэтэл одоо энэ би тодорхой бизнес хийдэг хүний хувьд банкны зээлийн хүмүүс маш өндөр хурдтай өсч юм зээл олдохгүй байна. Тэгэхээр энэ өндөр ингээд алдартлаас гадна өндөр төсөв баталчих юм бол энэ чинь дараа жил чи яг бизнес хийж байгаа хэсэг чинь одоо сөхөрж унах мөнгөгүй болох нөхцөл үүсэт байна. Тэгэхээр тухайлбал одоо нийгмийн даатгалын шимтгэл 800 орчим сая төгрөг нэмэгдүүлээ тавьдсан баг шигтэй. Гэтэл тэр мөнгө чи одоо яаж орж ирэх гээд байгаа юм? Дипсүр оржлах юм уу? Тухайлбал байгууллаас төлдөг 12.5% л одоо төлөхөд л манай байгууллагуудад одоо өгч байгаа ачаал нэрс өөрөө чинь тухайлбал одоо нөгөө цалингийн доод хэмжээ нэмэгдүүлнэ гэж юм. Хүн амын удаа очтороос хамаараад цалингуудаа бид нар өчөх заавшгүй шаардлага тулгараад байдаг. Гэтэл одоо нэг орсон тендерийн маань нөгөө цалин хөлснөөс зөрүүг гарч ийн. Тэгээ энэ минь олон зүйл байгаа учраас энийг одоо жоохон бууруулах тал дээр нэгдүүлж яаж болохгүй юу? Хоёрдугаар төсвийн алдагдлыг бол байхгүй болох төсвийн 15 тэрбумын их найдын зарахыг үрээс өөрөөсөө буулгах. За тэгээд дээрээс энэ төрийн өмчийн кампанууд за Эрдэтамаа толгой болгох тухайлбал маш хэмжээний санхүү жилдүүд одоо хийж ирэх жил одоо ажилтны нураал 30 сая. Тэгэл одоо голны ус руу одоо нөгөө ус татна, Эрдэнэс ус татна гэдэг төсөл. Тэгээд 450 ба дэрчин хүчний их ус өндөр гэдэг. Энд чинь одоо усан цэцүүд дээр юм уу тодорхой хэмжээнд татагдахгүй юм уу? Энийн төлөвлөдөөгөө зүйлүүд чи эдийн засгийн дахиад инфляцийг хөөргөх, дахиад үнийн бодлоо авах чадварыг болох, бүр цааш ярих юм бол одоо хувийн бүх хэлбэрийн секторуд хаалгуудэ барих ийм нөхцөл үүсчих юм швэстэй гэсэн. Ийм зүйлүүдтэй. Тэгээд та гэд мэн одоо энэ дээр нэлийн хүчтэй дугуураад 1931 тэр хүүхдийн мөнгөний асуудлыг эргээд буцааг байранд нь 50 тал дээр одоо улс өөрөөр дээр нэлийн хүчтэй ажил болохгүй юу гэдэг асуудал. За баярлалаа. За баярлалаа. За энэ дор чамд гэж байна. А зүг зүг санал нэг байна уу. Одоо энэ хүүхдийн мөнгө бол яалтч байхгүй. А зүгээр нэг л жишээ шүү дээ. За нэг олон 7-8 төрлийн халамжууд бол байгаа. А тэгээ ковидын хувьд одоо дуусах ёстой. Уу тэгээд ковидын хувьд үйлчилжсэн ч гэсэн бид чинь сая анх наадам адмаа хийгэл явлаа шүү дээ. Тийм биз? Тэгэхээр одоо энийг яаралтай дуусгах нь бол зүйтэй. А тэгээд дуусгасан тохиолдолд элдв төрлийн энэ халамжуудыг ол зогсоо гэж байна. Тухайлбал энэ Эрдэнтийн мөнгөөр баахан айл өрхийн өрхийн дулаан цахилгааны мөнгө шийдсэн шүү дээ. А тэгээд эн чинь бол төсвөөс гадуурх төсвийн шин чанартаас хангуулт байхгүй. Тэгээд би энэ эдийн засгийн сайд сангийн сайд эдэрт нь хэлэхлээр гүрийгэл ах. Гэхдээ эн чинь бол бизнес тустаа гэж. Яг бодит байдал дээр бол энэ ийм байхгүй үү? Жишээ хэлээд одоо энэ Эрдэнэт гэдэг чинь 100% Эрдэнэс тавталт толгой гэдэг чинь 100% Монгол улсын өмчийн компани байна. За энэ мөнгө бид нар ямар байдлаар төсөвтэй авт юм бэ гэхээр бид нар татвараар авдаг хөөхгүй. Нэмс үүртгэн албан татвар, ач хүний чанарын орлого албан татвар, ашиг малтмлын татвар. За тэгээд дараа нь ашиг бахарах юм бол тэр ашигыг нь 100% бид нар төлсөн төсөв төлрүүлдэг байхгүй юу? Тэр мөнгөгөө баг 90% саналгаа төлрүүлдэг. А тэгэд тэр төвлөрүүлсэн мөнгөө яах вэ гэдгээ бид нар ингээд төсөв дээр хилцээд иргэд нээлттэйгээр иргэдэд нээлттэйгээр парламент шийдвэр гаргадаг байхгүй. Гэтэл асуудал нь юу болоод байна гэдэг тэр мөнгийг тэнд нь Эрдэнэ тийм Эрдэнэс тавталгууд дээр зардал болгоод тэнгүүтээ парламент тэрийг нь хилэлцэхгүйгээр зардал гэж өчөөд тэр компаниас нь шууд санхүүжилтийг тухайн одоо байгууллагууд руу шилжүүлэх байдлаар яваад байгаа нь энэ өөрөө төсвийн мөнгийг төсөвт оруулахгүйгээр шууд компаниас нь тэнд хэдэн дарга нар шийдэд яваад байгаа буруу жишээ юм аа л гэж хүмжлээд байгаа. За тэгэхээр ийм зүйлүүд бол байна. За тэгэхээр энэ нөгөө төрийн өмчийн компани сүүлийн асуудалтай чинь бол уйгдчихж байгаа юм. А тэгээ одоо бүр ингээд сүүлтэй төрийн өмчийн компаниуд чинь би мэдхгүй, иргэд мэдхгүй ямар үнэтэй, ямар тендер зарлаад, яаж тухайлбал төслүү санхүүжүүлээд байгаа нь тухайлбал тэр төмөр замын одоо хажуу ташаа явсан, урагшаа явсан
Тэр санхүүжилтэд чинь хинч мэдэх байгаа шүү дээ. Зүгээр л байгуулгын нууц гэж тэмдэг дараас тэгэл тендерхүү хийчихсэн. Тэгээ нүүрснийхээ үнийг хитээр тооцсон. Цаашаага зах зээлийн үн 70 байхад над ирж байгаа мэдээлэлээр бол 40-аас 50 доллараар дундаас нь тийм зөрүү гаргасан байна гэх. Тэгээд гэл ингээл янз янзын хогийн юмнууд бас байна л та. Тэгэхээр ийм байдлаар нөгөө төрийн хүчин компаниар дамжуулаад яваад байгаа нөгөө бид өмнө нэг 12-аас 16 хоног дөрөв төсөвтэй болчлоо гэд байснаага одоо ардын нам тэрийг давтаад байна гэд би хүн намын хувьд гэхээсээ илүү эдээс шүний хувьд шүүмжлэт байгаа нь тэр юм шүү. Энэ бол болохгүй. За тэгээд түүхтэй мөнгийг бол автгааруулдгаа бол болох ёстой. Тэгээд ирэх жилээр сахуулаад одоо орлого боломжтой хэсэгтэй бол биш. Харин үнэхээр шаардлагатай хэсэгт нь бол одоо өхөн зүйтэй гэдэг маш олон судалгаанууд бараг 2000 гаруй оноос хойш хийгдсэн баг. Олон улсын байгууллагын судалгаа, энэ засгийн газрын судалгаанууд байх. Одоо тэрийгэ хийл гэж. За тэгээд барилгуудын хувьд бол санал нэг ирэх жилийн төсөвдэр чинь бол дуусаагүй барилгууд гэдэг ингээд тавьчихсан. За тендерт ордог компаниуд бол үндсэндээ бол барилгын компаниуд байгаа дөө. Тэгээ хөрхи нөгөө тендер тариа гэж ордог. Орхтой бас жаахан мөнгө төлж орно. За тэгээд арай гэж тендер авдаг. Гэтэл нөгөөх санхүүжилт нь байдаггүй. Өөрөөсөө мөнгө гаргаад суура хийн. Дээрээс нь банкнаас зээл аваад нэг ганц хоёр давхрыг явуулна. Тэгээ санхүүжилттэй хүлдэл санхүүжилт байдаггүй. Энэ зовсор нь нөгөө юмны үн өсчдөг. Одоо энэ жил ирэх жил бол инфляци бол тэнгэрт гарчдаг шүү дээ. Тэгээ дээрээс нь энэ нөгөө төмөр замын асуудал ямар байлаа. Төр өөрийнхөө ямыг татаад хувийн ямыг бол явуулахгүй гэд. Тэгээ үр дүнд нь бол ачаа эргэл чингэлэг тээвэр бол асар өндөр үнэтэй болцсон. Оруулж ирж юмаа чадахгүй үгүй гэд. Ийм тохиолдолд бол ирэх жилийн тэр одоо барилгын төслүүд дахиад одоо үргэлжлээд явна гэдэг итгэл үншил таатай бол байхгүй. Сүүлийн 2 жил чингээ тендерт орсон барилгын компаниуд бүгдээрээ л ордон оролцол жагсаал хийгээл бараг өсгөлэн зарлах дээрэл тулаадах эрхчил бол дахиад тийм бол. Энэ ч нь бол одоо ингээд бидний шинээр үүсэж байгаа зовлон байхгүй. Монгол улс хитрхийн их халамжилсан хитрхийн их төсвийн мөнгөөр цемент зуурах юм төсөл хийсний үр дүнгээ одоо ингээд бид нар амсч байгаа нь энэ юм аа гэт. А зүүн нь яах хэрэгтэй юм бэ гэхдээ ингэж болохгүй маа. Алдагдлаа бид нар тэг байдлаар батлаад төсвөө аль болох орлого дээр үндэслэж зардалгаа төлөвлөөд болж өгвөл ашигтай ажиллаа тэрүүгээр өрөө дармаар шүү дээ. А тэгээ хамгийн гол нь ингэж төсвөөр янз янзын одоо байшин энэ төр зурх биш эсэргээрээ хувийн сектор төр боломжийг өгөх ёстой байхгүй. Эсэргээрээ төрийн албаны байшингууд байх албагүй. Харин төрийн алба нь хувийн секторын байшин төрөөсөлтөг амар байхгүй. Ингэж явж байгаа зэн чинь өөрөө зүв болно. Тэгэхгүй төсвөөр дамжуулж бага эргэтэй эргэхгүй байшин барьсаар хагаад эдийн засгийг татаад унтчихад байгаа энэ бодит байдал юм аа. А цаашдаа зөвхөн бидний зөвлөн ч үгээд байна гэж тэгэхээр одоо энэ нэг олон жил ингээд дамжчихсан баригддаггүй тэгсэн мөртлөө ингээд нэг байгаад байдаг компаниудаач дарамттай. За ингээд төсвөдөө рейч дарамттай. Ийм газруудыг бүгднийг зараа гэдэг. Дуудлагуудлагаар орвол иргэдэд нээлттэй бизнесүүд зараа. Яагаад гэвэл эдгээр чинь нэгдүгээрт үн өрн яагаад гэхээр одоо жирийн иргэд бизнесүүдэд олдтгүй газрууд байна. Хотын төвийн, аймгийн төвийн гой гой газрууд, хахуу шингээгүй газрууд байгаа. Зөвхөн газрын үнэ л үнэтэй гадуур. А тэгээд зорилтыг нь өөрчлөөд үйлдвэрлэлд үйлчлэхээ офис юу гэдэг юм. Ийм болгоод хувийн сектор өөрөө аваад яваад харин дэрийг нь шаардлагатай бол төрөөслөд явах юм бол манай төсөв бол илүү эрүүл болох. За ийм байдлаар хэмнэлт хий гэдэг байдлаар бид нар зөвлөмж өгдөг. За ажиллаа. За баярлалаа ойлгомжтой гэлмээр хүсэн мэдээж байна. За тэгэхээр өөр асуулт байхгүй шүү байна. Тэгэхээр ер нь бол цаг бас нэлээд явцсан учраас яраага ингээд дуусхийл гэж бодож байна. Тэгэхээр дуусхад бол бас хүн намын хувьд юм бод судалгааны бодлогын судалгааны газар хажуу тал иргэдэд байгууллаад за дээрээс нь Монголын эдийн засгийн клуб бас энэ
энэ дээр тогтмол уулзалт 7 хоног болон зохион байгуулалт гэнэ би мэднэ. Тэр яалч Монгол улсад Монголд бол яалч юм бодлогын судалгааны think tank-уд, судлаач нарын байр суурь дуу болоо маш их дутагддаг юм шиг. Энэ дээр бас талаа өөрсдийн мэдлэгээ олцаад ингэж дуурч байгаа талаа их баяртай байна хөвгний хувьд. За дээрэс нь ер нь одоо Lemon Prester гэсэн бидний хувьд бас судлаач нарын дуу хоолойг нийгэмд хүргэхийн тулд их хэцээдэг. Тэгэхээр бидний хувьд бол Lemon Press Opinion гэдэг болон байдаг. Тэн дээр бол судлаачид за мэдлэгнүүдний нийтлэлийг бидний гаргадаг байгаа. Тэр энэ сонсч байгаа хүмүүс ч юм уу та бүхэн өөрсдийнхөө одоо төсөв, санхүүгийн зах зээл, хөнгөний зах зээл, эдийн засгийн холбоотой тий сэдвэр одоо өөрсдийн байр суурийг илэрхийлсэн нийтлэлийг манайх таар оруулах боломжтой шүү. Ямар нэгэн үн төлбөргүй. Тэгэхээр бидний л одоо эрдэмтэн бодлогын нийцч бий болгох боломжтой гэж. За дээрэс нь бидэд бол судалгааны ажлуудыг одоо хурангуулсан томилж нийтлэл болгодог. Тэгэхээр ямар нэгэн судалгааны ажил хийсэн бол манайх руу мэдээлэл явуулчих юм бол мөн одоо бидний диссертацийн бодлогод нийцч бий бол бид нэр бас тэрийг олон нийт түрх дээр нь таа хамтарч ажиллах үн төлбөр өргөх бүрэн боломжтой байдаг шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд эцэст нь дорч ханд гүшүүн болон мөс соёлын тэнгис нартаа маш баярлалаа. Ажлын амжилт хүсье. За нэмч эцэст нь хэлэх зүйл байл одоо бас хэлэх боломж олгоё. За баярлалаа. За соёлоо хэлэх үү? Дараа нь би хэлтгүү. За баярлалаа. Дүндөө л ярьлаа гэж бодож байна. Тэгтээ энэ айгүй том төсөв гэдэг том. Тэгээд ямар ч юм гол бас юмнуудыг хэлхийг хичээлээ. Тэгээд сонсон хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд төсөвтөө анхаарал тавьж агараа, дуу хоолойгоо хүргэж агараа, дэмжиж агараа, бас дуурсан хүмүүсээ гэж хэлмээрэн. Тэгээд дөрөв өдөр эдийн засгийн клуб дээр бас уулзалт байгаа шүү. А мөнгөний бодлогын талаарх бас уулзалт ирэх 2 өдөр болно. Тэгтээ бүртгэл дууссан Монгол банкн дээр. А дөрөв өдөр бол төсвөр болох нэ. За баярлалаа, сайхан амарцгаарай. Аа. За энэ дээр нэг дорчсон гүшүүн хэлсэн. Нэр энэ яриа энэ твит дээр бас рекордлогдөж үлдчихдэг. Тэгэхээр дотуу сонссон мусалд үргэлжлүүлээд дараа сонсч болно. Эсвэл одоо бичвэр хэлбэрээр манай Lemon Press-ээр нэгт өдөр орчин. За бас англи хэлээр Inside Mongolia гэдэгтэй англи хэлээр бас нэгт өдөр бас орчно гэж. За одоо ч энэ шүү. За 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 баярлалаа. Тэгэхээр та аль болох төсөв гэдэг нэг актер том тоо байдаг гэхээсээ илүү бидний оо татвар төлөгч бидний таны худалдаа авалж байгаа нөөтийн тэр нэг 10% тий. А тэгээд нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. За тэгээд аж ахуйн нэг орлогын төлж байгаа, хүүхний орлогын албан төр төлж байгаа гэд бидний мөнгө байхгүй. Түүнээсээ шинэ нэгэн дарахын мөнгө биш. Энийгээ бол маш сайн ойлгож нөгөө харамслагтайгаар бас шаардлага тавьдаг баймар байгаа юм аа. А тэгээ нэг үе ботход төсөвтөр бол анхаарал бол хандуулдаг болчиход байгаа. Тэгээ бидний хувьд бол эдийн засгаас суулгаад илүү нөгөө төсвийг задлаж олон нийтэд харуулдаг, ойлгуулдаг. За мөн үр дүнд бас сошиаллаар хүмүүс ч гэсэн их дэмжлэг илэрхийлж байгаа нас үр дүн гарч байгаа шүү. Хоёрдугаар тах улсын хурал дээр бол ингээд уулзаад бас зөвлөлгөө авч байгаа хүмүүс их байдаг л гэшүүд төр энэ чинь юу вэ яадаг вэ энэ зүгөө буруу юу гэд та хандлага бас яхаа өөрчлөгдөж байгаа. Одоо хайрын зүгээр юмыг бид нар уулуургаар нь хийх хэрэгтэй. Тэр нь юу байна гэдэг бол тогтолцооныхоо өөрчлөлтөд зоригтой хийх хэрэгтэй. А тэгээ энэ өөрчлөлтийг хийсний үр дүнд бол боттоо одоо үр дүнгууд гарна. Бид нар одоо яах вэ? Иргэжил дампуурах илүү энэ алдагдлыг яах вэ? Одоо нэг барилгын тендерт орчихсон. Одоо яадаг вэ? Ер нь иргэжил бизнесээ төлөх гэсэн чинь ханшаа алдчихлаа. Тэгээд хөрөнгө оруулалт байхгүй болчихлоо. Гүйний ямар сони юм бэ одоо энэ эдээс муудад тахт чинь орлого өсгөхөд байх юм. Яаж нийгмийн даатгалын шийдвэр нэмж төлөх юм? Яаж дотор нэмж төлөх юм гэдэг. Ийм яриа ярмааг байхгүй. Ийм яриа ярмааг байх.
эсрэгээрээ харин бидэрт ямар боломж вэ? Яаж доллар оруулж ирэх вэ? Төсвөр нэг ийм дэмжлэг хийчмээр байна. Ингэч бол бид нар болчих гот байна гэх нэг ийм байдлаар ярих юм бол илүү ажил хэрэгч даач тийм боломж нь төсөв өгөхгүй байхгүй. Тэгэхээр ийм боломжтой болохын тулд бол их хурлтаар хүн намын хувьд бол бид нар одоо байр суурь бол нэлээд хүчтэй байдсан шүү. Их хурл дээр байдаг маш олон гişүүд бол бас хөлөөс шөрөөд энэ зүг юм байна гэд ер нь бол их тийм хамтрах байдалтай байдсан шүү. А тэгээд шаардлагатай тохиол зүгээр энэ жиргээнийхэн маань бас ингээд жиргээгээр сайн мэдээллүүдийг шеэр хийж өгөөрэй. Тэгээд бидний хувьд бол ямар ч байсан энэ төсвийн энэ 23 оны төсөөлөл дээр бол анхнаас нь нэлээд одоо байр суурь илэрхийлж энэ Монгол банкыг нэлээд зөргөжүүлж энэ сангийн ам болон эдийн засгийн яам дээр бүр очиж хүмүүстэй нуулзаж нэлээд шахалт дээр үзвэр харилцсан бас ойлголцол бол хүрээлэл байгаа. Тэгэхээр мэрэгчлүүдтэй мэрэгчлийн түвшинд ярихгүй бол улс төрийн түвшинд бол яриад нэмэр واخхгүй шүү дээ. Тэгэхээр улс төрийн түвшинд бол энэ сошиалын нөлөө байдаг болохоор 11 сар гаргаад таавагт манас идэхтэй мэдээллүүдийг дамжуулж бас ингээ байр суурь илэрхийлж өгөрөө гэж хүсэж. За тий цагаан гаргасан баярлаа. Цагаан баяр баяртай. За тий залгаад бас баярлаа. Тэ энэ ийм бас уламжлал болгоо та бүгд ингээ зохион байгуулах юм бол мэдээ зүг бас нээлттэй тий шаардлагатай мэдээллүүдээ бас санаа дээр тавиад явъя. Баярлаа. За. За баярлаа. 240-д баярлаа. Бас сонссон хүмүүстээ маш баярлаа. Бүгдэнд нь одоо сайхан амраа гэж хэлье. За. За баярлаа. За баяртай.